Oh shit. За жаагаараа. За 1 2 3 4. За what's up? За жаагаараа. Бид хэд машины зогсоол дээр зогсож байгаа. Машиндаа сууж байгаа гадаа хүүтэн байна. Тэгээд мөг юу байна? Хай, мөг юу байна? Амраа байна. Хай. Тэгээд би байна. Бид гур дөнгөж цаа юу үзе гарч ирлээ. Spider-Man No Way Home үзе гарч ирлээ. Тэгээд өмнө нь ингэж машин цашинд юу хийдсэн бараг санахгүй нэг удаа бичижсэн санагдаад байна. Гүй лөө. Тэгээд бид гур ер нь бол нөгөө Infinity War spoiler cast, Endgame spoiler cast тухай форматаар зүгээр нэг тийм амар зөвцтэй үг гэхээс илүү зүгээр саний яг нөгөө үзүрийн яг мэдрэмж гой хай байгаа дээр фреш байгаа дээр зүгээр л гой фан ярилцсан явчих гэж үтний тийм амар замбраа мамрууд шүү дээ. Ганц хоёр юм мартаж мэдээж магадгүй бүтэн 230 минутын амар их юм тайкнасан болохоор магадгүй. Тэгээд хэрвээ энийг сонсож байгаа бол нэг юм төрлөө зөвлөчээ. Битүү спойлер шүү нэгдүгээр тэр ойлгомжтой. А хоёрдугаар MCU-гийн канонд гүйцэхээс гадна Тоби Магуайр тоглосон Сэм Рэймигийн трилоги, тэгээд Эндрю Гарфилд тоглосон Марк Уэбийн хоёр киногоо бүтэн үзээр угаасаа вилнууд нь трейлер мэлэр дээр гарч байгаа тэр нь ойлгомжтой. Аа тэгээд тийм тэр их амгалчих. Хэрвээ үзээгүй бол яг их хин үзсэн баг. За тэгээд ерөнхийдөө эхлүүлчих бид дээр шууд нь юун дээр мобайл девайс дээр бичиж байгаа учраас саунд жоохон quality муутай байж магадгүй хэрэмүү. Sorry тэгээд зүгээр л бидэд яриад явчих. Окей. За хэлэл зүгээр ингээд подкаст гэдэг мартаа зүгээр яриад зүгээр сая яг ярьж ирсэн шиг. Юунес сая зүгээр ингээд за яг угаасаа амар сэтгэл хөдлөлтэй ч юм уу амар гоё амар фан амар эпик юм зөндөө байгаа. Зүгээр сул гэж бодсон юм юу вэ? Яг тэгэхээр тэр ингээд амар баг бах гэж бодоод байна л да. Сул гэж бодсон юм уу? Тий. Тэг санагдсан ч юм уу түрүүн хэдлээс нэг юм. Надаа зүгээр Чарли Кокс арай жоох их цаг байсан бол гэж бодлоо. Тий, Мэт Мердок тий. Яа ч тийм байсан тий Мэт Мердок гарч ирдэг ёо бүр. Тэгээд нүүнэг шууд юу асан? Цуурлын үзмээр санагдсан. Уул нь үзгээр листэнд байгаа л та тэ үзэж амжихгүй байсан. Яа, дэрдээ үзэж байсан. Найс, найс. Үзээ, дэрдээ бүр үнэхээр гоё. 3 сезон гуруулаа. Тэгээд дэрдээ үлэн 3 сезон, Punisher-ийн эхний сезон ялангуяа. Тэгээд Jessica Jones эхний сезон. Энэ 5-ыг ил 5-6 болсон сая хэдвэл 5. 5-6. Эднэрийг яг бүтэн үзэх бүр үнэхээр гоё. Бусдын үзэхгүй байхад бол болон гэхдээ энэ хэдвэл бүр амар гоё. Яа тэр нөгөө төпи орж ич шуу барээд автыг бүр ёо би бодчихсан аахгүй Мэт Мердокийн гарах цаа окей зөвхөн хуульчаар л гаргаж байгаа юм байна тэгэл болоо юм байна гэсэн чинь яг тэр төпи барьж оо шит манай яг амьдрал дээр угаасаа мэрэгчлэн хуульч юм уу тий тий хуульч аахгүй Мэт Мердок угаасаа комик угаасаа тийм дүр аахгүй нөгөө одоо нөгөө нэг lawyer by day superhero by vigilante by night мэн Бен Аффлекийн ганц киног үзсэн шүү дээ өөр 2000 тий тэрний чинь бас хуйлч байдаг үстэ. Энд дээр ч хуйлч байт юм уу? Багтаа ямар ч гэсэн хараага алдсан. Тэгэлтэй хуйлч байт юм аа. Тэгэлтэй хуйлч тал дээр нь угаасаа нэг ангаар л өгдөг юм аа. Гэтэ ер нь бол хуйлчад. Тий, тэгээ Mad Murdock орж ирсэн бүр аймар гоё юусан. Тэгэд яг хуу тий, яг тэр нэг юу талыг нь агүй хурдан л хайсан л да тэр нэг legal асуудал гэдэг юм ийм тий нөгөө Mysterio-г алсан хэрэгт ордон ял мал нээтэрэг гээд агүй хурдан шийдсэн штэ. Тэр нь бас нэрэ бодоодсан жоохон сулч юм уу? Яг нэг тий дөрөвтэй юм болгож чадаагүй юм уу? Эхний хэдэн минут нь шууд ингэ шийдэд юу ч болоогүй юм шиг болгочихсон шүү дээ. Шийдэгч биш зүгээр ингээд дараагийн сэдв дээр нь болоо гэдэг. Тэгээ болт ер нь бол зүгээр Mad Murdock болоо гэж хэлсэн шүү дээ, тийм. Одоо энэ хамаагүй action. Заанч бүр амар болох гээд байна шүү. Яг нөгөө нэг тэргүүрээ нөгөө нэг identity мэдгэцсэн амар тийм big deal гэдэг л харуулсан л тийм юу л гэсэн л та. Тэгэл өөснийг тоохгүй хүмүүс ч гэсэн өнгөрөөл явцсан. Миний гордлого бол юм дээр байсан юм аа. Нөгөө нэг шууд ярьж болох юм уу те? Яр яр зүгээр зүгээр одоо бол эн чи фул спойл штэ. Тэрийг ярих болоогүй гэсэн дараа л байхгүй штэ. Баг гоо хамаг өдөр зүгээр чөлөөтэй яри. Мэйн тэр нөгөөний хэсэг штэ. Яг нөгөөний одоо нэг давхт болж байгаа тэр аймаг хэсэг. Тэрэн дээр нөгөө цагдаа нар гаднаас ингээд орж ирдэг цагдаа хэмээ тусаа гэх. Тэр үед нь ингээд тэд нар нэг тийм амар юу ч ихээс буцахгүйсэн штэ. Тэгтэн би зүгээр дээр дээр гарч ирэв. Жижигхэн файт сийн болоод спойдыг зохтуулдаг ч юм уу. Тийм нь болцвол амар гоё байх гэж одоо хүлээгээл Тэр хэсэг дээр яг хуу нөгөө юу л байсан л та нэг тийм киноны шаардлагатай драматик хэсэг л байсан л та арай жоо уудсан. Яг хуу яг дүрийн хувьд одоо Питрийн хувьд мейн асурж байгаа нь амар эмоционал тэгээд дээрэс нь энэ хувьд мейн хувьд айгүй гоё хэлбэр байсан шүү дээ. Яг нь өмнө нь хэдэн гоё ч гэсэн. Тэгээд гэхдээ ганц юм нүг болж байгаа үйл явдал одоо цагдаа нар нь юу гэдэг нь тэр damage control нь нэлээ холоос ирж исэн болч юм уу те. Яг үүнд нь ирчээ зүгээр ингээ байгаа л гэдэг. Нааша тааша ингээ. Тэгээд байгаа л гэдэг нь жоохон баалт. Тэгсэн хамгийн сүүлд нь ганц бодож байгаа хгүй. Тэ тэр ч амар ажилгүй байгаа шүү дээ те. Тэ тэр цаг нэг тийм бэг дийл шүү дээ. Гэхдээ тийм. Бүр өө хайж олыг. Тэ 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 нэлээ өө хай гэж бодлоо. Тэг яг өө гэдэг талаас
А зааж гараа. Нэг хоёр юм ярьчихсан чинь нэгнийх нь ордор хүчлээ. Юу? А Тоби Магуайр хэдүүлсэн ярьчихсан шүү дээ. За, confirmed угаасаа ойлгомжтой Andrew Garfield Тоби Магуайр байгаа. А жоохон асуултаа гэж бодсон юм нь түрүүн хэдүүлээ гартаа ярьчихсан яг Тоби Магуайр нэлээд модон байсан тий. Модон тий. Ялчгүй арайл тий удцсан байсан. Тэгээ одоо Тоби Магуайр чи яг 2014 он Pawn Sacrifice гэх киноны шир нь одоо томхон хэмжээний бүр хэмжээний кинонд тоглоог юм л шүү дээ. Зүгээр нэг ганц жижиг юмд дуу муу оруулсан. Гэхдээ ер нь бол нэг тоглоог. Тэгээд надаа нэг тийм айгүй яг амар гоё л байсан л да хараалсан юм минь бүх юм л гоё. Гэхдээ яг жүжиглэлт нь мань хүн ингээд нэг тийм нөгөө Spider-Man trilogy-гийн Peter Parker биш юм шиг амар emotional шүү дээ. Тийм амар emotional тэгээд нэг акцтай. Тийм. Тэгээд тийм юм байхгүй яг юу юм инээт яг зохиолч юм уу диалог юм нь бүгд гоё байсан. Гэхдээ яг жүжиглэлт нь мань хүн өөрөө жоохон зэрэгцээ юм шиг байна. Юу хагаад бодглохлээр тэр 3 спайдер дундаа хамгийн одоо ахмад нь тэгээ арай нэг тийм намтай байх хэвээр хүн л байгаа байхгүй яах вэ тийм бас нэг арай жоохон амьдралтай тийм амьдрал үзсэн Andrew Garfield чиг нэг ингээд байж байгааг нь харах гэхээр боломжгүй байгаа даа байхгүй тийм нөө Doc Ock хэлдэг шүү дээ чи том зал болчих тийм Doc Ock хэлдэг үлээ хин хэлдэг тийм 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 гэхдээ тиймээ яах вэ үгүй намт талаас нь тийм зөөр яах За тэр намтай байсан ч нэг л том юм байхгүй биш юм байна. Одоо шин Andrew Garfield бүр амар гоё байхгүй зүгээр character нь гоё байгаагаас гадна жүжигч нь өөрөө юм амар нөө тийм формтой байгаа нь мэддэг жоохгүй. Tobey Maguire нэг тийм яалтчгүй зүгээр жүжиглээгүй утцсан. Тэр дүр тийч аргагүй л те 2017 онд 14 жилийн дараа зураг авалт юм бодох юм бол магадгүй 13 мурын жилийн дараа гэхэр чинь бас утсан л байх л да амаргүй л байсан баг. Гэхдээ тэр нь жоохон тиймэрхүү санагдчихсэн. А тэр хоёр орж ирдэг дээр юу вэ? Тэр хоёрын за орж ирдгээс гадна орж ирдийн шийдсэн юм ямар санагдсан? Нэд Magic Power та болж таард нь штэ. Тийм. Би чи Magic Power та болж таарж байгаа юм уу? Тийм. Тийм хүн болгон дуртай чаддгүй байхгүй юу? Дуртай хүн болгон тэр чинь ингэ шууд Magic хийж чадах биш байхгүй юу? Тэ нөгөө хин тэгдэн штэ. Нэд тэгдэн штэ. Их дөнгөж ихлэл нөгөө манай эмээ яриад байдаг Magic ингээ бид нар хурдандаа хуруу нэг Sparkly гэдэг гэсэн чинь юу гэдэг вэ? Эмчд үзэл үзэл гэдэг. Тэгэхээр тэр бас нэг юм Тэгээ юунд нь одоо өр удамд нь сорсор байсан болж тарж байгаа байхгүй. Би болохоор яг үнэ удлын мэдхгүй гэхдээ юу Facebook дээр явж байгаа Net Goblin гэлөө нэг тийм юм байна. Аа тий тий тий. Би тэрийг зүгээргүй л гэж бодсон юу анханасаа. Тий хэн болохоор бүр хамгийн анх Homecoming гарч яхад Net гэдэг дүр орж ирж яхад нөгөө мэдхгүй шүү дээ Net гэж дүрээ. Тэгээд Google-д тухайн үед Google мөглдөө өдөж яхад а гарч ирсэн болохоор Hop Goblin гэдэг дүр болт юм шиг байлаа. Би тэгс ханд Hop Goblin би дүнгийн Wikipedia-д чи гэж үзсэн мартчихлаа. Арай нэг тийм human formтэй арай нэг өөр юм байл. Тийм, энэ Hop Goblin энэ төрлийн villain болдог байхгүй юу? Тэгээ сайн нэг дундуур нь яриад байдсан шүү дээ. Нөгөө хин Harry нөгөө нэг хин болоод Hop Goblin болоод тэгээ нөгөө нэг Tobey Maguire-с Peter-ийг авах гэж үзээ боо юм болж өгдөө шүү дээ. Тэр сториг амар emotional ярьж хагаад нэд өөрийгөө гэж бодоод амар emotional болдсон шүү дээ. Тэгснээ нөгөө хэлээд тэгээ ингээ ярьж байгаа юм энэ Би яг тэгэж утсан. Окей, за энэний суурийг тавьж байгаа юм байна. Яг нөгөө нэт яг юу болдог? Hobgoblin чинь юу ч хэлээд би марчаад байна. Нэг юм villain болдог. Тэрнийх суудыг бүр ясуурыг яг одоо л яг тавьж байгаа юм байна гэж утсан яг. Ер нь бол ямар ч villain болд юм бэлээ. Тэгээд анхндаа болохоор би нөгөө Homecoming дээр анх тэрийг нь хаашчаад villain болдог character best friend дээр нь орж ирээ. Тэгээд тэрэн дээр ч юм уу Far From Home дээр ч бүр ягаад ч тийм болохоор амир хөөргөн friend ч тийм. Тэгвэл за окей зүгээр л тэр friend-ийн ашиглаал ингээл тийм зүгээр л ийм character болчихж байгаа юм байна гэж бодоод яваад байгаа юм. Тэгсэн чи яалч ч тэр суурийг нь тавьж л байгаа юм байна л да. Тийм. Тэгэд нэт ямар ч support л нэгэд тэгэд тийм өөр universe руу portal би нэж байгаа юм бахта holy shit тийм амир powerful юм бах. Тийм. Петри хаанааг л гаргаад ирлээ гэж бодсон шүү. Тийм the fuck бүр ийм амир гэсэн чин Тэр үйл ирцэн байсан болж таарсан шүү дээ. Тэр нь арай вексэн шүү дээ. Өдөртөө гоё байсан. Яг амар гоё шийдсэн. Таарт ямарсан. Гэхдээ би яг бүр ингээд нааша алхаж орж иртэл нь ойлгохгүй юм чинь. Зүгээр ингээд байж энэ даа гэж бодоод тэгээд яг итгэж итгэхгүй ч юм уу. Би яг хүмүүс орлоод бүгд одоо тэрнгүүт нь. Асууж ирэхтэн яг ингээд нэг жоохон цаашаарад нэг тийм сунгах байдалтай жолооч ирдэг. Итгэл байж шууд мэтэ. Амар тийм өндөр сэтгэлгээтэй. Торхоо үү. Торхоо өндөр болгоо шууд тань. Яа тийм Andrew Garfield ямар гоё вэ тийм бүр тийм хинээс бараг илүү том дүр байлаа шүү Doctor Strange Menjes илүү том дүр байлаа шүү ер нь бол амар гоё амар гоё energyтэй амар гоё харагдлаа тийм яг Amazing Spider-Man-аас шууд ороод ирсэн юм шиг үс яг тэр energy нь одоо Tobey Maguire жоохон зэрсэн байх гэсэн шүү тийм Tobey Maguire ч ер нь баг гарлаа шүү тийм тэргийг мэдсэн баг ер нь бол хинтэй харьцуулах юм бол Garfield-тэй харьцуулах юм бол арай баг шүү диалог мэлог юмнууд нь тэр нь бол арай юу вэ тэр гурван яг
exciting мөн амар гоё те ингээ тэр баяр орж ирж байна. Тэгээд хамт тэр байлж байгаа шиг тэр нэг төгсөлт гуруула нөгөө нэг ингээ юу болчихсон шүү. Тэг гуруула юу болоо гуруула нэг өсөж бууж идэг home shit тэр бүр амар гоё шүү те. Би гэхдээ ерөөсөө энийг ер нь баг амар бүтгүй нөгөө ер нь орж ирэхгүй ер нь бити орж ирээсэ ч гэж баг бодож ирсэн. Тэгээс амар low expectation гэж байгаа. Тэгээд амар орж ирээд гоё эсэнд нь бол амар баяртай. Тийм. Гоё шийдсэн баяртай. Тэг зүгээр яг энэ нь л амар шуурхгүй зүгээр анхнаасаа Andrew Garfield-ийг ингээд байн асуугаал тэг бүх юмар асуугаал social media дандаа энэ хоёр байгаа байхгүй. Тим юм байгаагүйгээр зүгээр ингээд ганц хоёр өмөр яваад чимээгөө болцсон байж байгаад үдсэн бол бүр урамтай байхгүй бүр яг би бол алидийн баг яг лик мик юм хараагүй л дээ спойлд дуулаагүй яг альбийн сур спойлд дуулаагүй гэхдээ алидийн нэг тийм ойлголттой болчих цаг окей угаасаа байгаа. Гэхдээ тэгээгүй байж байгаа гэсэн бол бүр ингээд баг цусарах байхгүй те бүр амар фон байхгүй. Тэгээ тийм болохоо тэр жоохон ядаргаатай байсан ер нь яг нээлт хүртэл тэр бол яа ер нь хамгийн амар emotional scene юусэн бэ? Миний хаалгаар юу байсан бэ? Би яг тэр Andrew Garfield-ийн тэр Amazing Spider-Man 2-ыг яг театрт үзчихсэн аахгүй. Тэр нөө MJ-г ингээд аа Gwen-ийг аварсан шүү дээ. Нөх Emma Stone-ыг аварга. Тэр хэсэг дээр би бүр амар emotionalчсан. Тэг бүр ингээд би бүр яг санд тэнгэрчжил хаан жилийн өргөө 2 дээр ч жилөө яг ингээд нөө унаад ингээд би бараг амар ихнийг нэг нэг суудсан байсан ба тэр үед юугаа чичсэн. Тэгээ тэр emotional scene тэгээ сайн нөгөө нэг Ноо нэг жиг аварт дий тэгээд нүндэг чаас уйлах гэж байсан. Йоо би бүр тэр энэ дээр яг уйлсан дээгөө. Йоо тийм шүү дээ. Тэр асуу би бүр яа. Тэр бол миний хамгийн бараг хамгийн гоё юм байсан. Тэр ёстой гоё юм байсан яг. Яг сайн амраг хэлдэг яг тэр хамгийн гоё нь яг. Өмнөх хоёр франчайз нь одоо сонирхолтой юм би хаа би тусдаа спешл подкастер ярих гэж байгаа. Тэгтээ сонирхолтой юм нь одоо харамсалтай ч юм уу юм нь айл ал нь яг ID лээ дуусах чадаагүй шүү дээ. Яг нэг тийм өөртөөхөө уран бүтээлч байгаа нь хүсчээснээр дуусаагүй шүү дээ. Зүгээр нэг тийм нэг шоу cancel дуулна гэдэг шиг нэг тийм тэгэл үргэлжлүүлж хийгээ болчихсон шүү дээ. Фейл дээр. Айл ал нь. Тэгээ тийм болохоор саяных зүгээр яг айл ал нь closure болчих жоох байхгүй юу? Айл ал ертөнцийн ингээ гоё. Ингээд нөгөө Toby-гийн story ч гэсэн Andrew Garfield-ийн story тэгээд тэр нэгэ дагаад нөгөө villain-уудыг нь те бүгднийг нь ингээд амар гоё базаад бүр ингээд нэг тийм франчайзуудын нэмж дуусгаж өгөө. Нэг тийм Kevin Feige, Amy Pascal зэрэг you can thank me нөө тийм зүгээр ингээ баг тэр танаа хоёр франч яхав тара тэр үед нь Kevin Feige шал буцаа л байсан. Гэхдээ зүгээр ингээ дуусгаад өгчлөө гэж байгаа юм шиг. А чинь нэмэршлт сайн амраг асуудаг. Амрагийн ярьсан хэсгэл байсан л та. Гэхдээ ер нь яг хин Tobey Maguire гарч ирдэг гэсэн бас амар гоёсэн. Гэхдээ яг хуу надад сүйттэй гарч ирсэн бол гоёсэн. Тэгээд яг хуу сүйт нь ингээ бодоод үзсэн чинь хин хэлдэж штэ. Бид эмч бүтэй ингээ уцраа олсон л юм да. Тэгээ болсон л юм да гэдэг нь ингээд манай хүн ер нь тэр юмаасаа ер нь одоо энэ супер баатар юм тэр юмнаасаа жоохон ингээд зэрэг илүү Питер Паркер иргэн талтай амьдарч байгаа юм байна да. Тэгэл ингээд байж байгаа юм байна да гэж бодох. Тэр бол амар гоёсан. Тийм. Тэгэд нөгөө нэг жижиг сторинуудын ингээд гаргаж өгдөг те. Тэгэд хиний яг тэр нөгөө Гвен өгдөг чинь өөрөө хиний хувьд Пи Гарфилдын пи манай хүн юу лээ? Спайди 3. Питер 3 те. Питер яг тэр нөгөө emotion хамгийн хэцүү юм шүү дээ өөрт нь. Тэнгүүд яг сүлд эмжээг аврахаас өмнө хүртэл яг тэр нь амар чухал гэдгийг нь гол юм гэдэг нь амар гой гаргаж ирсэн. Гэтэ нөгөө мань хүн чинь мэй өгснээ дараа нөгөө юу яагаад гэж тамаржих нөгөө ирдэ шүү дээ. Тэр дээрээс юунаас бууж ирдэг гэсэн. Өөр амар гой юм шүү дээ. Хойло ингэ зөгсцэн сэлвэттэй тэгснээ бууж ирдэг. Тэр шат амар гой. Тэгээ тэгээ бууж тэр хэсэг бас айгүй гой emotion л байсан. Бас надад тийг санагт нөгөө гой санагц юм юу гэхээр тэр хоёр орж ирээд Andrew Garfield Tobey Maguire зүгээр нэг амар fan moment биш те дан зүгээр гой fight scene биш бүр emotionally амар чухал байсан амар гой яг ингээд аль аль нь юу туулсан ертөнцид нь юу болсон ямар юм үдэт туулсан тэр нь хиний хажууд Том Холландын Питер Паркерийн хажууд одоо яаж илүү experience те тэгээ яаж хуваалцах болох уу яаж үлгэр жишээ болж болох уу те бас support болж болж гэн гэдэг талаас нь оруулж ирсэн амар баярсан яг хуу зүгэл амар гой ганц хоёр нэг юмтэй нөгөө multiverse moment болоод хүү хаагаал дуусан ч бас фан л байгаа шин л да. Гэтэ энэ дэр бүр ингээ бүтэн supporting role од байгаа хгүй тэр хоёр болоод тэр нь бүр амар гой байсан. Тэгэж санагч. Өөр мартагдж байгаа emotional moment юу вэ? Хин а сүүлийн тэр нөгөө юу н амар гой ясан. Яг би нөгөө тухайн үед нь шууд үзээгүй болохоор ч юм уу эсвэл мэдгүй. Яг одоо чинь original Spider-Man trilogy яг тухайн үед нь жижилд нь гэж үзэж яваагүй шүү дээ. Одоо гэж fan байгаа л те үлээж мүлээ тэгж үл үзээгөө. Amazing Spider-Man-ыг бол хойлог энэ тэгсэн. Гэхдээ арай жоохон бас жоохон сууж тайгуу нэг хэлээд ялангуяа хоёр нь бол. Тэгэнгүүт энэн дээр
бүр яг одоо Far From Home nobody. Йо. Homecoming Civil War юу гэдэг юм? Юун дээр ч байгаа. Ерөөсөө Spidey-гийн кино кинон дээр гарч байгаагүйгээр би яг нөгөө with great power comes responsibility гэдэг яг тэр яг санааг нь бүр яг бүр амар мэдэрсэн. Төгсгөлтөнд яг нөгөө тэгдэж штэ, Strange тэгдэж штэ. Одоо мань өөрөө санаа гаргадаг штэ. Бүгдийг мартуул гэдэг те. Тэрэнд нь ингээ MJ, Ned бүхэн орно те. Хин тэр яг responsible байгаа байхгүй юу? Бүтэн multiverse-ыг аврах гэж байна те. World-ыг аврах хэмжээ нь ямар амар хэцүү байх вэ те? Яг өөрт нь тэрийг ингээ мартуулна гэдэг нь те. Тэгээд нэгдүгürt тэр нь амар гоё ингээ өөрөө амар responsible болж эхэлж байгаа байхгүй юу? Маш том эрх мэдэл, том хүч байгаад байдаг. Гэхдээ тэрийг зөвлөө өөрт нь амар том эрх мэдлээс гадна, responsible хариуцлагаас гадна нөгөө юу нь хэцүү. Золиос бүр амар том personal золиос байгаа байхгүй юу? Хинч биш олон л гэсэн үг шүү дээ. Яаж ч мэй өгцсөн те. Тэр бүр ямар support system болж байгаа байхгүй юу? Бүр literally хинч байхгүй, stark байхгүй, happy байхгүй, мэй байхгүй, яг happy байгаа гэхдээ танихгүй те. Тэнгүүт ингээ бүр амар те. Тэнгүүт тэрийг бүр золиослоод өөртөө ихтэйгээр ингээд тэгээд өнгөтэй нөгөө MJ нэт хоёртай тэнд чинь ингээд сүүлийн удаа goodbye гэж хэлж байгаа юм бүр амар юм шиг. Тэгээд би яг тэрнээр л оо шээ. За, with great power comes great responsibility гэдэг line-ыг бүр утгаар нь яг бүр ингэж гоё story-нд нь оруулж мэдрүүлж байгаа юм бүр яг ийм л юм байна. Энэ нь бүр яг муу юм байна гэж амар мэдлэгцэх байхгүй. Тэгээд тэрийг яг тэгэхэд мэдчихээ мэдэрсэн юмыг дахиад агуулчих жоо. Бүр нэмээд тэр нь болохоор дараа нь хэмжээ дээр очдөг. Хэмжээ нэг кофе шопт ажиллаж байгаа шүү дээ. Тэр нэтэр найз хөвөр үлдсэн. Гэтэ мань үнэтэй байхгүй. Тэгээ тэр нэр ингээд дахиж танилцах гээд очоод ингээд амар хайртай хүн яаж ярихаа мэдэхгүй сандарч байгаа. Тэгсэн мөртлөө ингээд тэгээ ярьжсэн нь ингээд нөгөө духан ингээд нөгөө шахны лентэ хангуутай ухарч байгаа байхгүй яг. Би хэрвээ ингээд танилцаа тэгээд минь надтай ойрхон байх юм бол би ойрын хүмүүсээ өвтгөө таа одоо хойт игээд байгаа юм те надаас болоод намайг мэдгээс болоод энэ хүмүүс сохроод ингээд янз одоо асуудал дэнжирт орох боломжтой байна гэдгийг зөв тэнцэ ямар ч ингэж диалогоор биш ингээд амар хямрж байгаа зүгээр л яг нүдэн дээр нь тэр болвол миний амьдралдаа харсан том олонди best performances яг тэр момент болвол тэр хэсэг бүр амар гоёс яг тэр нөө with great power comes great responsibility гэдгийг бүр ингээд бүр илүүлээ л тохиолж гэсэн тэр хэсэг бол надад тэгсэн тэр хэсэг бол гоёс. Я. Ната бүр амар яг гой мэдгцэн юм юу? Амар их ингээ дахин дахин анзаарагдаад байсан юм юу лээс. Үйлэн дөхөгийн мундаг жижиг бүр ямар амар. Яагаад ч юм ямар мундаг юм бэ гэж бодлоо. Шууд мэдээ ганцхан үг хэлээл мэдгэдэг тийм. Би зүгээр oh my god гэж бодсон дээгүүр. Үйлэн дөхөгт би зүгээр сая бишэрсээр гал гарч ирлээ гэсэн. Йоо амар амар. Уйлэм төгөөм байгаа ингээд синууд ингээд зүгэл ялагууд ингээд юунууд ингээд нэг тийм шал өөр кинонд аваачиж байгаа юм шиг ингээд нэг тийм мэдрэмж өгөөд надад тэр бүр амар гоёс. Илүү serious кино. Тэс бүр хамаагүй serious болчихж байгаа байхгүй тийм. Уйлэм төгөөм power бүр амар байсан. Хэзээс тийм амар одоо юу гэдэм те active тийм амар атлетик байх нь хараагүй. Тэг яг л дээрээс нь тэр чинь нөгөө анх гарсан бүр хамгийн анхны Spider-Man villain болохоор тухайн үед нь тэгж нөгөө бүр тэгж амар хийж чадаагүй их боломж байгаагүй тэнгууд одоо яг гэрэг нь тэр нэг хүүдэтэй бүр илүү зэвэн харагдаж байна. Тийм гүйл шүү дээ. Тийм үйлэн шиг харагдсан. Тийм. Тийм нөө нэг бас хуучин дөрүүдийн нөө шинэ бүрт байлууд найр гоос надаа нөх хин Джейми Фокс бүр амар гоё гүйл байх. Тийм илүү гоё баярсан. Электро бүр яг зүгээр Джейми Фоксийнх нь өөрийнх нь характер амар их шингэсэн. That's a no no гэж мэгэдэ яг жоохон мань үний ярэ байгаа шүү дээ. Тэгэхгүй бол яг тэр нөгөө Miss Spider-Man 2 дээр гардаг Jimmy Fox-ын дүр чиг бүр ингээд дүр чихэд хэцүү амир trash штэ яг юм. Яагаад тэгсэн тэр ус мөсний яаж байгаа юм бэ те зүгээр л нэг ингийн хүн болгоч нэс нөгөө ус нь ингээд ийшэнэ ингэцэн ингээд аа тий бүр нэг тийм нэг халтсан залуу болгоч штэ зүгээр амир клишэ нэрд болгож болгоцсон те нэг тийм 80-90 дунд нэг тийм байдаг байсан ш тэрэн шиг байсан штэ яг Miss Spider-Man 2 дээр энэ дээр болохоор бүр илүү жоохон normal guy болгоцсон. Аа тий амир тэнийг юм санаанд ороод дотроо газар энэ гэж нөгөө Jimmy Fox анх орж ирдээ штэ. Тэгээ Sandman тэр нөө тэр гурав юм яриа зогсчихэд штэ. Тэгсэн чинь шалтан зогсоод идэв штэ. Jimmy Fox-ийн нүд нь leak болчихсон байхгүй юу? Тэгээ тэрийг би тухайн үед амар хэдлж ил юм random л харцсан. Тэгээ fucking тэр нь бодогдоод тэлэг санагдаад болтгоо. Тэрийг удаа газар бага энэ дэ яаж тэгээ тэрийг нь ингээд яг та нэг тийм диалог ч юм уу юм болохгүй байх гэж бодож байсан чи тэрийг би яг диалог болгож байгаа юм зараа залууг хараад зогсоодох юм өчлөө тийм чи юулээ баг квад нэг бат нэ прайс нэг гэдэг юм зү хэлдэй маа юулээ баг би ингээд шалцсан зогсоод аваа баг тоохгүй байгаа манзахгүй байгаа юм өгсөн л утгатай тэгээ тэрийг нь хэлэх бүр нөгөөдөө санаа амир аа баг
Яг тийм шүү дээ. Тийм, амрагийн ярд нөгөө нэг өмнөх вилнүүдийн шинэ портрейлүүд амар гоё байсан. Гэтэ тэр дунд хин жоохон золиосонд явцсан. Тэ Connors Lizard. А тий. Ерөн зүгээр ерөн баг байх хэрэг. Яг хуу нөгөө Andrew Garfield-ийг мэддэг вилн байна гэсэн утгаар л ерөн баг мань хүний хамгийн гайгүй ганц хоёр оролцоон тэр нөгөө хоригдсон байхдаа диалог нь л илүү оролцоод байсан шүү дээ. Тэгээ төгсгөлт бол байлдаачгүй яагаачгүй тэгээд үү. Өөрчлөлтөөр заавал нөгөө consequences гэдэг шүү дээ. Тий, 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 тий. Илүү нэг тийм. Тий. Түүнээс шүү ерөн бас. Тий. А тэгээд юу ашаг гоёс тэр нөгөө нэг theme байдсан шүү дээ. Ингээд яаж хийж байгаа л амар мундаг хүмүүс тэгээ яаж хийж байгаа юм нэг юмд ороод бэлэн болцсон гэдэг themeтэй эсвэл дөрүүд нь баг бүгдээрээ тэр нь амар фан, тэрийг нь comment хийдэг нь амар фан байсан. Тэгээд өөрчлөн юу гэж өчлөө. Тий. Тэгэд юунуудын эсрэг дөрүүдийг өөрчлөлтөг гэснээс яг Doc Ock-ыг бүр яг нэг Norman нэг ч гэсэн Norman Osborn-ыг тэт арай жоохон sympathetic болгоцсон юм шиг санагцаа. Илүү жоохон нөгөө бид нар өмнөөс нь өрөвдөхөр. Тий. Одоо яг Spider-Man нэвийг үзэх юм бол яг Goblin гэдэг identity гарч ирээд өөрийг нь амар consume хийх үед л хийсэн. А гэхдээ л мань хүн чин бас л амар powerful CEO баг ий те жоохон power hungry гар байсан шүү дээ нэг тийм sink kind хүн биш байсан бол тийм зөөлөн kind хүн бол байгаагүй шүү дээ яг хаа evil бол биш гэхдээ зөөлөн kind хүн те энэ дөр бас нэлээд тийм зөөлөн kind болгочихж байгаа нь арай жоохон өөрчлөлтс юм болов уу гэж за харин хинийг бол Octavius-ыг бол бүр яг бүр шууд үргэлжлээ гараад ирсэн юм шиг надад санагц. Тэгээ санагц таарч. Яг уу Octavius P ну санахад нөө сүулт юу байдсан штэ хоёр дээр Spider-Man хоёр дээр яг сүулт нь ингээд нэг жоохон яг өөрийгөө ухаардсан штэ би яг уу тэрнээс гарч ирэх юм бодсон чинь тэрнээс арай өмнөх хэсгээс л гараад ирсэн тэгээд арай нөгөө нэг ааштай ах юм уу тэгээд жоохон ууртай байгаа тийм нэг тийм бэс тэгээд өөрөө чинь нөгөө нэг яггүй өөрөө тэрийг аваад өөрөө живчдэн штэ тийм тэгхгүйгээр яг тэрний өмнөл болж таарч л байгаа юм байна. Яг тэрийг бас ойлгуулсан зүгээр байсан үзэгчтэй нөгөө нэг дөрүүд нь ямар нөхцлөөс ямар үйлсгэнт гээд гараад ирсэн гэдгийг нь тэгэхгүй бол үзэгчтэй бас тэгээ нөгөө электрч орж ирэхдээ шууд нь цэнхрээрээ эхлээ орж ирдэ шүү дээ. Өө тэд нөгөө нэг анзаарсан уу? Нөгөө төгсөл дээр электрч нь Amazing Spider-Man 2 минут 2-ын төгсөлтөд нэг тэнэг нөгөө хөгжим тоглолт нь шүү дээ. Нөгөө электроник юм power дуу яваад нэг тэнэг нөгөө EZBZ Spider гэдэг дууд тэрний ая юу нэг тийм тэнэг шүү дээ. Doesn't make sense. Тэр аятайгаа ихсэн шүү дээ. Анзаарсан уу? Тэр нөгөө нэг одоо станц дундуу. Тий. Тий. Гэтэл тийм амар Amazing Spider-Man 2 шиг тийм амар их яваагүй. Тий, яваагүй зөв. Яг тэр синес тийм байсан. Тий. Тэр синес шууд орж ирж байгаа гэдэг нь мэдгэдгээр яг нэг юм ганц секундүү бараг секундны fucking 75 хувь юм уу something. Тий. Яг нэг тэр юу нөө. Тэр сайхан үйлс болохоор яг сайхан. Nice, nice тий. Бүр яг тэрнтэйгээ орж ирсэн тий. Тэгээ яг тэрнтэйгээ орж байна. Тэгээд тэрнээр чинь нөгөө Andrew Garfield би энэ хөгжмөг үзе ядчихжээ. Тэгээд тэгдэв шүү дээ. Яг нөгөө Amazing Spider-Man 2 дээр тийм яг тэрүүгээр орж штэ. Тэр нь бас гоё юмс яг мэддэг хүмүүст бол А тэгэд түрүүн би ядсан нөгөө нэг жоохон замраг өрж байгаа sorry сонсож байгаа хүмүүст тэ хоорондоо зуршаа яриа авчих болохоор Tobey Maguire гэдгээс гадна зур сул тал гэхэд бас хэцүү л дээ. Гэхдээ зүгээр нэг тийм сул байж болохоор юм гэх түрүүн би яснаар ярьжсэн штэ яг ингээд 20 жилийн контекст байж ийж энэ кино бүр байх ёстой юмдаа хүрх гээд байгаа байхгүй яг хүн болгон заавал тийх албагүй гэхдээ 20 жилийн контекст байж ийж одоо юу гэдэг нь максимум яг ингэж мэдэрхээр байгаа нэг бодлын жоох хэвчээ яг тэгэхээр хүн болгон тийм биш а тэгэд өмнөх кинонуудын бүгдийг үзсэн байсан ч нөгөө хангалттай хугацаа өнгөрөөгүй одоо үзэх өөрөлт л байгаа тань тий одоо тий одоо тэгж байгаа байхгүй А тийм шээ одоо ингээд Spider-Man-ы Sam Raimi-гийн trilogy ч юм уу одоо ингээд анх үзэнгүүт нөгөө хийцэн жоохон хуучрагдсан ч юм уу те жүжиглэлт нь хитрхээ драматик ч юм уу жоохон өөр ааш одоо цаг үеийн кино орлогоос те тэнгүү тэр нэг сүртэй санагдахгүй тийм амар одоо бидний хувьд ч iconic байгаад байдаг зарим хүмүүсд л тийм биш тэнгүү цаа окей юм болчлоо гэд энэ дэр одоо нөгөө юм руу орж ирэнгүү зүгээр ингийн plot л өрүүлжилж орж байгаа байхгүй яг тэр emotional ч юм уу тэр нөгөө амар big deal биш зүгээр л ингийн plot өрүүлжилж байгаа гэж санагдсан. Тэр Green Goblin шиг нэг мим болцсон үг байдаг. Тэр нөгөө нэг Тэр нөгөө нэг you know I'm something of a scientist myself. Тэр чинь бүр амар мим шүү дээ. Тэгээ тэр мэр яг байгаа болохоор яа, ер нь бол тэрнээс юу яжсан. Боджосо яг амар олон жилийн контексттэй биш бол жоохон хэцүү юм байна гэж бодж лээсэн. Тэр надад бас юу нэг амар боломж юмс яг нөгөө нэг амар өөр олон хүчтэй дөрүүд орж иж байгаа шүү дээ. Тэгээд эхлээд нөгөө нэг доктор Окиг ингээд одоо юу гэдэг нь фиксд гэдэг яриад байгаа шүү дээ. Нөгөө кюр хийж байгаа гэдэг. Яг тэрийг доктор Окиг кюр хийснээрээ яг нөгөө нэг
хүчин амар тэгэж баланс хийж байгаа юм шиг санагдсан. Тэр олон хүч дунд дахиад Doc Gock ингээд ороод ирвэл амар ингээд powerful өрөнд хүмүүс болоход тэрийг гоё ингээд ер нь баланс хийж чадсан бас айгүй зөв юм шиг санагдсан. Тэгээд төгсгөл дээр хэнийг айгу ихэндээ айгу гоё ашиглаж ирсэн аа. Төсөл рүүгээ нэлээн ингээд яаж ашиглахаа мэдгүй зүгээр л байлгаж байгаа юм шиг болчихсон. Сайн байна. Эхэндээ айгу гоё ашигласан шүү дээ. Манай өчнө ер нь тэг ихэндээ бол нөгөө топигийн талд байсан талд нь чааш юм. Тэр өчнө тийм хоорондоо пистэд дуусна шүү дээ. Spider-Man 3 дээр. Тэгээд вэл нь их жоохон хитцүү. Тийм тийм. Жохон антихиро гэмээр тэг. Өхнийхөө төлөөлөх гэсэн байгаа тийм. Тэгэнгүүт эхлээ гоё юусэн шүү дээ. Зүгээр Питрийн ингээд танихгүйч гэсэн итгээд тусалж умслаа тийм. Тэгээд тэр сторийн гоё явж яснаа төсөлтөө ингээд мань үнийг яаж амар олон дүр амар олон стори байсан болохоор яаж нэг тийм ашиглахаа мэдхгүй байсан юм шиг байна. Тэгээд зүгээр ингээд нэг тийм тэгээ нэг тийм зүгээр л байгаад шүү дээ. Яг нэг тийм яг ямар үүрэгтэй ямар юм хийж байгаа мэдхгүй. Сүүлдээ электротой нэг одоо зөвлөлтөй болцсон юм шиг. Тэгээд электро төвчин гэртэй амиад электро харихгүй гэж чирээдсэн шүү дээ. Тэгээд тэгснэ электротой сүд бас модалцсан шүү дээ тэр чинь. Тэгээд тэгээд тийм тэгэл нэг тийм зөвлөлтөй байсан. Тэгээд яг ч жоохон Коннорс тэр хоёр яалтчих уу гэдэг арахгүй л те ийм амар олон дүр дээр тэр хоёр тийм шалтгаан жоох хэцүү байсан. Гарч ирэх гэсэн чинь тийм жоох хэцүү хэцүү. Авцалдах шалтгаан гаргаж ирэх нэг хэцүү. Тэгээ босны л iconic л та. Тийм яалтчих уу те тэгээ дээрээс нь л iconic. Тэгээ бид нар Sandman-ы жүжигчин амар дуртай. Гоё гоё те. Амар дуртай. Яг тэр хүн яг тэр Lizard тэр хоёр яг тэрүүгээр байгаа нэм гоё байсан. Тэр нь Lizard юу ядан гоош нөгөө ихэд жимэгөө хэж чаа гинт чи ярьтив уу гэдэг тэр жоок нь амар гоош оо ямар running ер нь жоокууд нь юу нь гоё я зөндөл байсан л та гэхдээ зүгээр хэлүүлээ ярил л та миний хол тэр Green Goblin-ы хэрэг санаж байна юу аа тэр нөгөө something of a side тэр ч гоё шүү дээ тэр нөгөө нэг яг нодлон бил нодлонч биш юм байна хэдүүлээ нэг бүүнд яг ингээд подкаст хийдэг байхад юу ачаас аахгүй юм нөгөө нэг тэр ингээд батлагдлаа гэдэг Тэгээд Green Goblin орж ирэхгүй яг үлдсэн байсан байхгүй. Тэгсэн чинь тэр мэдээнийхэн доор нөгөө хин Electro Jamie Foxx батлагдлаа ч гэлээ. Тэрнийхэн доор Green Goblin-ы яг тэр мимик тавьсан. Тэгснээр би ингээд нэг иймэрхүү тэ сайнтист тэгээд чи марчааг бол тэр их тест би тэрийг харж бүр өгтлээ нэ. Яг тэр санаанд ороод байна. Аста гоё юм яа л та. Мим л тэ. Гоё энэ тест тэр нөгөө нэг хин нуруу нөгөө нэг хөсч мөсцөн байгаад байдаг. Тэгээ нөрөөнийх нь юу гаргаж өгч өгөөд тэр бүр амар гоё байсан. Манай үнц нөгөөний эхлээд тест хийж байхдаа унаад my back гэдэг үстэй тий. Чигдэг билүү тий. Нөгөө каранаас тест хийж байхдаа амийн анх тий. Тэгээ унснаа my back гэдэг. Тэгээ нөгөө сэжил. Тэгээ нөгөө олон жил угаасаа swing хийцэн мэдсэн. Тэгээ нэг юм насны юм байна. Би бүр яг тэр дээр энэс нөгөө яг хоо тэр талын нээхэх гаргаагүй гэхдээ Toby Maguire Spider-Man одоо ингээд нэг тийм төч хүрцэн ч юм уу яг хоо Яг ертөнц дотроо хэднэстэй гэж гарч байгаа мэт хөхтэй Tommy Hunger ч дүч гацсан юм шүү дээ. Тэмүүний тэм дүч дөгж байгаа ядаж. Тэгээ ядаж л дүч дүрж байгаа дүр шүү дээ. Тэнгүүд нэг тийм би нэг юм чинь байгаа шүү дээ. Насны юм те. Тэгвэл тэрийг нэг экспор хийж байгаа нь амар гоё. Тэгснэ Andrew Garfield гэсэн бүр нэг хаягдахгүй. Хажууд нь бацаан бол биш. А гэхдээ яг жацуу бас биш те. Тэснэ би ч гэсэн ороо өвдөг болсон гэх. Тэгвэл тэр нь бас амар гоё байсан юм. Тэгээ. Тэгээ нэг юм гоё. Би релетис. Нэг спад вебэн нөгөө нэг өөр. Аа тийм. Хоёулаа бүр ингэ гайхаад. Тийм. Тэр чинь амар удаан ярдэн штеп бүр running joke. Тэр амар гоё. Тэр чинь нөгөө нэг анхны Spider-Man гарснаас хойш бид дийлдэв. Бид нэр ингэ гайхаад байгаад тэр уусаас ингэ өөрсдөө ингэ хэрэг амар гоё штеп. Тэгснэ тэр нөгөө Andrew Garfield-ийг юмэн үлдчихсэн. Ингэ үгүй лап дээр өөрөө хийдэг. Тэг амар их ажилт авдаг. Тэг сонсогдож байна. Тэгснэ надтай хоёр зөвхөн буугаанаас нь гардыг өөр газраас гардыг юм. Алаа үстэ дүнээр зангарчихлаа тий. Ингээ зүгээр л юуч байхгүй аа ямарч тэгэхгүй байхгүй. Нөгөө хөр нь болохоор амар тэг талтай тий. А тэгэд амар гой санагдсан юм нь яг Питер Паркерс ч юм яг ер нь Питер Паркер гэж дүрийн identity одоо заавал жүжигчиндээ биш. Ер нь комик ч юм уу анимашн юуч вэсэн гэсэн. Питер Паркер буюу Spider-Man ер нь юг represent хийдэг юм. Юуны төлөө байдгийн уг Кордо тэр өөр жүжигчин тоглоно өөр форматад байна уу ямар нэгэн ямар ертөнцийн хэн хамаарал өөр Питер Паркерийн кор хүн нь одоо супер хиро биш байсан ч гэсэн кор хүн нь ямар хүн юм бэ гэдгийг амар гоё эксплорэйшн хийсэн надад яг наад чи амар анзаарчихсан шүү яг ингээд бодчихсон хин Эндрю Гарфилд ингээд зүгээр харахад л амар гоё ийдэг юм шүү дээ байга байдлаас нарах тэгээ яг тэр гурыг харахад л ингээд
Яг тийм хүн алдсан дүрд нөө friendly neighborhood гэдэг нь зүгээр ч нэг биш юм байна да ингээд. Үнэхээр л хэлдэг. Үнэхээр л нэг тийм хүнийг яг ингэж хараад ингэж хилүүлмээр тиймэрхүү хүмүүс байдаг юм байна да гэж. Одоо ихтэй товын магаар юу ч тийм санагддаг юм шиг яриадчихв. Аим creepy санагддаг. Чи нөө нэг pizza method-тай тэр нэг хэсэг юм үтж байгааг мэдчихгүй байна. Тэгээд манайс дараа дандаа дарамтлуулна тий. Тэгээд надаа тэр нөө responsibility гэдэг нь эхэндээ болохоор аюу биш responsibility биш нөгөө нэг хүн оо Питер Паркер гэж ямар хүн гэдэг дээр нөгөө вилнуудыг ингээд яачаад хорчоод ч юм уу да тий Strange-ийн юугаар Magic-аар тэгсэн байж байгаа буцаага явуулах гэхэд тэгэхээр нөгөө ихэнх нь өгцөн байдэн штэ өгчээсэн болж таардаг тэгээд өгчээсэн юм уу болж таардаг тий тэрийг нь буцаа гэхэд тэгэхээр мань хүн буцаахгүй байгаа нь нэг тийм амар гол core шийдвэр нь штэ ер нь бол киноны плот а тэрнээс гадна хүнийх нь хувьд нөгөө хичнээн вилэн ч юм уу нөлөөтэй янз бүрийн асуудалтай байсан ч гэсэн өөрийнхөө гараар өөрийнхөө шийдвэрээр өөрт нь боломж байхад хүнийтэй ингэж хүнийг өгөл рүү нь явуулна гэдэг амар бас л нөгөө great responsibility гэдэг юм байгаа гэдэг ингээ харуулж байгаа нь амар гоё. А тэрийг зүгээр нэг харуулах биш нэмээд нөгөө хоёр Паркер ч гэсэн Питер ч гэсэн тэрэн дээр нь санал нийлж байгаа, тэрэн дээр нь тусалж байгаа. Тэр шийдвэр нь эцсийн хүртэл ингээд тэрэндээ явж байгаа нь а тэгээд тэрнийг алдах шахаж чахт нь Тоби Магуайрын Питер ирээд болиулж байгаа нь тэгээ яам нэг тийм диалоггүй зүгээр л ширтээд байдсан шүү дээ нөөдөөс нь хардсан шүү дээ нөгөө алдах гэж болиулаад ном нэг ёо тэрс юм шиг бүр амар эмошнл амар гоё байсан. Тэгээ би тэрэн дээр яг өвчгөөтэй гэж бодсон. Яг хоноос нь юу дүрд тийм. Тэгсэн чи би өмнө амгад байгаа биш гээд ёо тэгэхээр нь жоосан амар. Тэгээ тэнд яг жоохон дисэбл хийхгүй бол болохгүй л байсан. Тэр юм уу амар юун дээр Captain America-гийн shield мэлтэн дээр тэр толомоо тань амар нэг тийм нүглээ шүүж байгаа шүү. Цан бас амар iconic яваад байдаг нэст. А тэр technically юу гэсэн чи Token цуврал No Way Home-ийн дараа болж байгаа үйл явдал гэсэн. Technically таныг үйл явдал нь хооронд хамаарлахгүй. Гэхдээ technically тийм гэсэн. Гиснэс. Энэ цаг хугацаа шүү дээ утга алдчих шүү. Тийм тийм. Үнэхээр төрж байна. Тэгээд тэ юу надаа үзэхгүй бол болохгүй юм гэсэн нэг нэг цуурлуудаа гэж би юу хөтлөө үзэж байж байгаа шүү. Wonder Vision үү? Үгүй ээ. Falcon and the Winter Soldier. Тэгээд Falcon and the Winter Soldier. Чи Loki Wonder Vision-ээр л үзсэн юм. Оо Loki үзэж үү? Тийм үү. Оо шиг. Багаад л үзсэн шүү. Тийм үзэж байсан. What if хоёрыг л үзсэн. Би таар юу ч үзэв. Үзээ Loki Mocky амар гоё шүү дээ. Тэгээ Loki дээр амар чухал чухал юмнууд гарсан гэдэг байна уу? Тэгээ Loki бинж хийхээр ямар ах бол. Тэрийг хүлээж авах бэлгүй юм байна. Юу бол бинж хийхэд амар гоё. Falcon and the Winter Soldier бүр амар гоё. Нэг юм 3, 4, 4, 5 цагийн яг нэг гоё кино шиг. Яг үргэлж жол. Яг Loki баг week to week нь илүү гоё байсан байж магадгүй нэг. Яг speculative-ийг нь гоё, таамаглах нь амар fun штэ. Тийм аа нэг epic ч юм уу, юм cosmic янз бүр юмтай юм болохоор Шот бинж хийгээр нэг бол таавар үзег чи локи үзсэн юм. Үзег. Таавар үзег бол ядаж нэг өдрийн зайтай үзье. Альпаар өөртөө. Тэгмээ нэг жоохон бодоод энэ нэг гисэн бахтай тэгсэн бахтай энэ төр гээд. Тэгхгүй бол шууд бинж хийж нэг тийм өөрөө өөртөө гой төр нэг тийм таамгалдаг мэдрэмж байдэн шүү дээ. Тэрийг алдчихоо. Зэн авралтаар лимнотой гүцэтэй ачаатай. Үзэх кино бүгд төрөөд. Тэр зүйлийг очорт хариулна гэж. Тэр зүйл гоё. Яалч гоё. Яа тийм ямар гоё орж ирээ ёо бэрдэг яг пасс бэрдэг гэсэн аим кул байсан. Тэгээ надаа яг нэг ийм мэдэрсэн нөө эм гэм дэр үл нөө ингээл хүмүүс нэг амар iconic iconic гарч ирээд байдсан шүү дээ. Яг тэр шиг ингээ хүмүүс амар гоё сүртэй сүртэй гарч ирээд байсан надаа яг тэгэн шиг мэдрэмж өгсөн. Хэвээ гоёс. Орж ирдгүүдийг айгүй гоё нэг тийм юунд нь цагнд нь гэсэн emotional эж гэсэн айгу төсөл талаас яаж гэсэн айгу гоё шийдсэн юмс. Өөдөд score айгу гоё байла тий хөгжмөн. Тий. Ер нь нэлээд мэдэрсэн чамд анзаарчихсан. Тий тий score амар сүртэй бүр амар сүртэй байсан. Аа. Өмнөх яг in franchise-ийн Spider-Man-уудтай харьцуулахад score бүр амар iconic байсан. Тэд нөө нэг бас юу зурга авалтад юу гэдэг cinematography нөө нэг scene-ууд нь бас амар гоё гоё shot-одтай байсан. Тэд тэр нөө яг харанхууд нөө ингэдэг нөө нэг web татаад ингэдэг нөө нэг амар олон юу шингууд дунд байдаг ш. Тэр scene-ийг надад бүр амар нүдэнд. Тэр нөө тэрнлөө явж идэв штэ. Нөгөө цахилгаан утсан юунууд дунд ганцаараа ишгэн ингэдэг. Тэр хэсэг зурга бүр амар гоё байсан. Тэр өстой гоё ус. Тэр сүүлийн тэр нөө эмжтэй шат мод. Гэтэ та хэдэд ингэж санагдсан. Яг акшн нэг гоё акшн байгаагүй санагдсан. Нэг тийм одоо Spider-Man-ийн аль аль франчайз бүр юу Amazing Spider-Man гэсэн нэг тийм iconic fight scene үүтэй шнэ гэдэг үс төрсөл нь гоё creative байддаг. Энд нэр яг нэг тийм баг санагдсан.
Гэхдээ надад бол аймаг. Эхний Докоогийн амар гоёсон. Эхний Доко. А тийм юу юм хамгийн гоё нь байсан юм байна тий. Тэр гоё тэгээд нөгөө нэг нано технологийн ингээд нэг шилжчихсэн. Би тэрэн дээрээс тэгээд галзах яанаа гэж бодоод хэлсэн чи аймаг. Шо контрол хийх тийм аймаг гоёсон. Тэгээд нэг төгсгөлийн амар эпик мөртлөө яг fight scene нэгээд байгаа юм ба ш. Зүгээр амар их юм болоод байгаа. Баг багаар жижиг fight болоод. Замбраатай болох гээд ингээд яг fight хийж жоох хэцүү ингээд явцсан. Замбраагүй биш гэсэн чинь. Тийм ээ, замбраагүй бол санагдаагүй. Гэхдээ нэг тийм яг оо энэ нь яг ийм гоё үйлдэл хийчлээ гэсэн юм нэг тийм. Одоо чи end game дээр нөгөө cap мөлнөр ахын гоё мөртлөө мөлнөр яаж ашиглаж fight хийж байгаа нь өөр амар гоё байд нь шүү дээ. Яаж ашиглаж бам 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 бодог хойлол ашиглаж байгаа. Тэр шиг юм жоохон баг байсан санагдаж. Юу нөгөө нэг garden plan юм уу? Тим юм хийдэг тим villain ч юм уу? Тим юм байхгүй. Electro зайнаас. Тэгээ goblin яг хуу сүлд ингээд тулсан ч. Тим болохоор жоохон тэрэн дутмаг байсан болоо. Тэг хинийх арай жоохон гайгүй fight та байсан юм байна. Andrew Garfield тэ. Арай жоохон credit. Toby Maguire-ийн дүр ялтчих жоохон нэг тим emotional юу талаас л байсан болохос яг нэг тим Тэгээд яг Toby Maguire-ийн дугаан үедээ Toby Maguire яг нэг тийм амар superhero яг тийм одоо iconic гэж буруу юм аа нэг тийм typical байж чадахгүй л байсан л байх шиг. Жохон тийм сул юм уу? Жохон тийм байдаг. Тэгээд тэр үед superhero киноноо өөр байсан юм аа тийм. Тийм тийм. Тийм утга учиргүй powerтай юм ч юм уу? Тийм хитрхийн юм байгаагүй. Тэнгүүч одоо тийм хитрхийн юм байгаагүй. Хэрмөтэй уралцлаа тайлбарт маань онцгой сонсож байгаа юм уу? Тийм за буцаа гарсан. За яжгаар рекординг шалгаж гээ. Таблет ямар амар хүүтэн болсон юм бэ чи? За. Аа тийм тэгээд нөгөө юу гэснээс сайн ярьж байсан юм. Нөгөө ялгаа гэснээс түр нөгөө юниверсудаа харьцуулдаг амар гоос. Нөгөө тэр гурвч нь Питер Паркер ч өөртөө амар тийм аль хинэнч байсан гэсэн нэг юм curious юм шүү дээ. Ямар сониуч юм сурах дуртай. Тэгээ хоорондоо тэр диалогууд нь амар гоё ингээд нөгөө хин тэгдэж нөгөө вилнүүдийг хүлээж авах та том болон дэж. Та хоёр ямар вилнүүдтэй толдчихсэн өдөргээ. Тэр хэр бүрээ ингээд топ төө өдөр гэж. Нөгөө би нөгөө бидний яг нөгөө дотроо боддог юмнууд байгаа хөө хооронд нь харьцуулж барьцуулдаг юм. Тэр үр амар гоо. Тэгсэн чинь том хоолндох яалчгүй god level юм уу сансарт мансарт байлтад үүсчихсэн. Бүтэн universe хагсыг аварж маврдсан те. Минийх ер нь жоохон яа юм бэ? Шаврас тэр. Тэгсэн том уу гэж нөгөө Venom Venom-г Alien-тэй байлтад үүс. Чи манаа юм болоод тийм зүгээр нэг лизер тэгснэ нөгөө Yuta Rhino suit-тэй орос гартаа тулдчихсан. You are amazing. Тэ тэр нь ч амар гоё байсан. Тэ тэгтээ you are amazing. Тэ тэр нь ч гоё байсан. Тэ би зүгээр амар бодсон юм. Нөгөө нэг Nerd Soup гэдэг подкаст сонсдог. Тэрэн дээр яг ингэжсэн байхгүй. Тэр яг за Toby Maguire уусаа legend болц. Тэ яг энэ дүрээрээ тэр кино franchise ч гэсэн. Зүгээр Andrew Garfield амар хэцүү шлээ. Нөгөө яагаад тэгэхээр Канон амар суул ус ялангуяа хоёр. Тэ франчайз амар хурдан эхлээд хурдан үхээд хурдан мартагдаа алга болсон. Тэ яаж Amazing Spider-Man 2-оос 2 жилийн дараа Civil War дээр том хаалт орж ирсэн. Яг одоо контекст нь нөгөө нэг өнгөрсөн цаг хугацаа өнгөрсөн дараа бодохоор нэг тийм багахан хугацаанд байгаа байхгүй юу? Тухайн үедээ тий санагдааг өмөртлөө. Тийм тийм. Тийм байгаа шүү дээ. Амар хурдан гараад ирсэн. Тэгвэл 2 жил зүрхгүй зөө Amazing Spider-Man 2 чинь 100 гарсан. 6-7 сар. Тэг өнгөд Civil War чи 4-5 сар гарсан. Гур тэгэхээр 2 жил зүрхгүй хугацааны дотор гараад ирсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр ингээд амар хурдан ингээд мартагдаад хаягдцсан. Тэг нэг тийм нөгөө одоо юу юм дээ? Байх ёсгүй юм шиг ёсгүй гэхэн ч хайшаа. Гэхдээ нэг тийм байгаа жуул юм шиг суул юм сайн нөгөө. Тийм, сайн нөгөө яг кинон дээр хүртэл гарч байгаа шүү дээ. Ингээ би амир суул байна дөө. Тэр шиг. Гэхдээ яг ингээ үзээд яг ингээ бодсон бол том Andrew Garfield бүр хамгийн одоо яг яг том хол ялч амир болчлоо л дээ. Илүү удаан авцсан. Гэхдээ Andrew Garfield өөрөө бүр ингээ яг тийм franchise та тэр дүрдээ тоглож байгаа да хамгийн proud хамгийн бүр ингээ бүр нэг юм амар тийм шүү дээ Andrew Garfield яг тэр үедээ ялангуяа тэ бүр өөрөө тэрнээ тоглож байгаадаа бүр ингээд супер хаппи дээ амар proud ингээд эмлэг мэмлэг хүүхд мөхдүүдийн газар зал дуртай газараар дандаа Spider-Man юу авцсан ч таавал тэрнээсээ ичиж зовд санааж авч байгаа юм байхгүй тэгээ энэ төр ягэл тэгэл одоо энэ кинонд дэрмж гсэн орж ирэхдээ шууд сүйттэйгээ орж ирж байгаа яг ингээд Andrew Garfield Spider-Man бахна өөрт нь амар proud moment эсэ карьерийнх нь тэгээд тэр нь ингээд нэг тийм явж чадгаа амар харамсалтай бидэд Amazing Spider-Man нэгт ингээд амар emotional biased байгаад байдаг тэр ихгүй хоёр нь бас biased байгаад ч юм уу л та. Тэгтээ зөв байгаад байдаг нэг тэр ингээд Andrew Garfield өөрөө бүр ингээд хамгаа зориулж байгаа гоё байгаад байдаг. Тэгээ энэ дээр яг тэр character-ийг амар гоё ингээд нэг тийм гоё closure-тэй болгоод сэвэлж байгаа санагцтэй. Нэг бодсон юм fucking яг Toby Maguire-ыг бол бүр closure хийсэн. Sony одоо Andrew Garfield-тер яга өргөжлөж болохгүй гэж би бодсон. Шууд
өөрийнх нь universe. Одоо ингээд universe өөр тоо. Тийм өөрийнхөө universe руу явчихсан шүү дээ. Тийм. Тэгээд тэнд чинь тэр universe-д Avengers гэдэг тэр ус инээд тээ. Avengers гэж юу гэх чинь хамтлагт байд юм уу гэж. Ой баймд гэсэн. Тэр шиг нөгөө нэг угаасаа нэгэнт юу хийчихсэн юм чинь. А ботцсон юм чинь. Тэгээд Andrew Garfield бол угаасаа дуртайхан тодорхой байхгүй лээ. Залуу хэвээрээ байна. Тэгээд би зүгээр яг хутлаал байх л та гэдэг нэг юм жижигхан хөв байгаа байхгүй. Би бүр Andrew Garfield Spider-Man бүр амар хайртай. Том олонд юм franchise нэг. Franchise та нь юу ч ярихгүй. Гэхдээ хамгийн favorite Spider-Man бол миний хувьд Andrew Garfield байхгүй юу? Ер нь бол тэгээд ямар сандаа сай зүгээр мань нэг дахиад яг Spidey байхыг нь дээрээс нь Peter Parker байхыг нь ингээ харсан бүр амар гоёс. Ер нь бол тэр талаас нь бол тэр нөгөө хайцалтгүй дэ Avengers дээр. Band that's good. What is that? Том олон дэс Spidey бүр ялчгүй амар яг Spider-Man hero гэдэг талаас нь бүр god level нас тий. Тэгээд universe нь хүртэл хамаагүй өөр гоос тий. Electro юусны зүгээр энэ universe таалагдаж байна гэж. Эзэлч яа гэдэг. Тэгээд нөгөө arc reactor reactor ямар гоё оруулж ирсэн юм бэ тий. Бүр яг тэр нөгөө юуг нь одоо ач холбогдлыг нь айгуу гоё оруулсан. Тэснэ нөгөө нэг а яг энэ дөрүүдэд айгуу гоё харуулсан юм. Ихэх дөрүүд нь амар ухаантай хүмүүс шүү дээ. Octavius, Norman, Гурван Питер өөрсдөө тий. Тийм, Max Dillon ч гэсэн инженер хүн тий. Гэт Connors яг Connors-ийг тэт хангалттай нэг яваа. Тий ганц удаа ялв. Гэтэ нөгөө нэг амар genius level хүмүүс гэдэг нь айгуу гоё харуулсан санагдсан. Надад бол нөгөө nanotech гэдэг нь шууд тэнцэн юм дээ. Оо genius idea гингүүтэй. Би ям импрест гэдэг. Яагаад гэвэл Spider-Man 2-ийн үуч юу fucking nano tech гэдэг тий. Тийм байсан үү шүү дээ. Одоо бодло зүгээр Spider-Man 2-ийн одоо энэ Doc Ock-ыг бол fucking MCU-г энэ баг Falcon Mark нь ална шүү дээ. Зүгээр Bucky очоо баг ална шүү дээ. Зүгээр. Ингээ Doc Ock одоо яг энэ universe ингээд develop хийвэл бүр амар болох. Тий, зүгээр бүр утгагүй. Тий, яагаад тэр өөрөө genius. Тий, энэ одоогийн одоо MCU-гийн одоогийн гэх мэт 25 он болоо тий энэ чинь. 23-4 таа уучлаа. Ийм цаг үед яг Octavius ирэх юм бол зүгээр халахаар байгаа байхгүй юу? Fucking genius гэдэг. Тэгээд өөрөх нь одоо нэг юу нь бас тийм ухаантай шүү дээ. Өөрөө нэг тийм mindтэй. Тэгээд болохоор бүр амар болох юм. Тэгээд нөгөө эрдэмтэн гэдгийг нь дээрэс нь нөгөө нэг хинч Octavius чинь тийм evil хүн биш ерөөсө. Одоо Norman-ыг бодвол хамаагүй ego байхгүй, хамаагүй зөв хүн шүү дээ. Norman ч нөгөө арай egotistic жоохон CEO boss баг шүү дээ. Тэнгүүд яг тэр character-ыг нь ингээд өөрчилж алаагуд амар баярсан. Тэгээ яг нэг юм худлаагаас амар чийси манай талд ордог ч юм уу хөө авах гэдэг та биш. Яг өөртөө үнэн ч яг тэр нөгөө зан араш бүх асуудал нь хэвээрээ мөртлөө яг корндо зөв хүн гэдэг нь гарч ирж байгаа нь амар гоёс. Ер нь бол өөрчн а доктор Шүнчтэй холбоотой юмнууд юу вэ? Ер нь Multiverse Magic янз бүрийн юм. Шүнчтэй холбоотой. Юу? Сим. Доктор Шүнчийг театрт үзээгүүд амар харамсдаг байхгүй юу? Оо шээ. Юун дээр Нөгөө нэг Mirror Sinister. Тийм тийм. Энд дээр ингээд яг Strange Theater-д үзэхгүй яав та гэж ингээд бодогдоод байхгүй. Mirror Dimension-ийн синууд оо ямар epic байсан бэ тий. Би тэгтээ баг Doctor Strange-ийг яг театрт нэг үзээд дахиж үзэх байхаа. Тийм үү? Тийм. Яг нөгөө нэг Thank You Witch гэж тэгдэв шүү дээ. Тийм тийм энэ төр гэл яг тэгэл тэрнээс цааш хэсэг нь би бүр театрт л үзэх гэсэн гэж амар харагддаг шүү. Яа. Санитер юу тэр нөгөө нэг Mirror Dimension-тэй хэсэг бүр үнэхээр гоё байсан бүр. Хайрс тэрс үл. Тэгээ мэжикас илүү зүйл юу гэдэг үснэ мэт. Тэр сүн байх шүү. Эхлээд тэр шин явда шүү. Манай хүн 34 жин хекс яадаг гэдэг пай май гэдэг хоёу. Тэнгүүд би нэг ойлгож чадсан. Би мэдгүй юм чи зүгээр окей. Питер Паркер смарт юм чи окей. Би зүгээр нэг тийм хальт юу болоод байна гэж ойлгож чадсан. Аа секундэд зэрэг би миний ухаан өрхгүй хайлаа гэх. Тэр гэсэн нэр тэр сүн авир гоё юм шүү. Баг мартчихсан. Тэгээд нэд юу болж байгаа юм байна те. Тэ нэлийг тэгээ ялцчихо яг боломжтой юм байл да одоо тэр нэт чинь паркрыг мартцсан те нэг нэгэн тим эмоционал юу болсон тэгэхээр яг ивэл байж болол болохоор бацлаа тэгээ би одоо strange ч гэсэн паркрыг мартчих юм уу те бүр literally бүх юм мартчих юм байна strange тэгээд нэтийг санах юм уу одоо тийм юм хийж чадчихаа гэдгийг санах юм уу магадгүй магадгүй яг үнэтэй юу ч биш магадгүй тэтгэхийн нарийн ярах жоохон комплик ярилдэлтэй одоо чинь бодлоо MJ хин хоёрын нэт хоёрыг бодоход мартчихлаа гэж бодоход за нэг одоо Stranger бол мартах гайгүй байгаахгүй яг тэр Parker-тэй амьдралдаа таарсан момент нь амар зөөхөн шүү дээ. Infinity War дээр нэг байлцсан бах Endgame дээр хамт уцаж ирсэн сайн нэг хоёр уулцсан ч юм уу те 3 ч юм уу. Тэгээ тийм амар баг шүү дээ. Ачаал бүгд л. Тэгэхэд нэт
MJ 20% чинь teenage юуд нас нь бага амьдсан нас нь бага тэгээ тэр дунд хант байсан нь амар олон жил ялангуяа нэт юм тэнгууд мартна гэдгээр тэр хоосон цагийг нь яаж юугаар орлуулж чинь тэр хүн memory-нд нь юу орлуулж чинь гэдэг амар асуудалтай байгаа шээ яг нарийн бодоод ирэх юм бол хэцүү жоохон аргуулда тэр нөгөө ID нь өөрөө тэр зэрэг мартуулна гэдэг гэхдээ тэгэл зүгээр нэг fictional ертөнцийн юм чинь тэгэл окей мартцсан л гэж зүгээр нэг тийм хүлэн зөвшөөрөл өнгөхөөс өөр аргагүй болж байгаа байхгүй тийм Түстэн ер нь жоох асуудалтай. Ер нь яаж шийдэх юм тийм биз дээ тэр чинь ингээд бүтэн амьдрал нь холбоотой байсан. Яг нь нэт яг цаашгаа юу болох юм гэдэг нь л амар сонирхолтой. Нэт энэ явчихсан snap-д бол тодорхой болгоогүй. Тэр нэг тэр snap-д л сонирхолтой надаа. Нэт тэр өөрөө snap-д усан үгүй ерөөсөө тодорхой болгоогүй. Яг хуу нөгөө нэг home far from home дээр нэг нэт ингээд snap-д болсон гэдэг юм шиг. Тий, тий. А энэ очи snap-д уулаг бол юм байна л да. Тэгээд тэгхгүй бол хөксөрөхгүй шүү. Биш snap дуулцсан юм байна шүү дээ. Тэгхгүй бол хөксөрөх юм байна. Тийм байна, тийм snap дуулцсан юм байна. Тийм байна, тэгхгүй бол хөксөрнө шүү дээ. Тийм байна, тийм байна. А юу юм бэ шүү дээ? Comic character нь болохоор Ned Leeds гэдэг character юм байна. Цагаан ястай white guy гэдэг юм байна. Ned Leeds. Тэгээ Hobgoblin. Тийм. Тийм, тийм. Hobgoblin гэдэг нэртэй одоо нэрээр явдаг 3 дахь character нь байт юм байна. Ер нь бол Тийм, тийм. Harry ч Hobgoblin юм уу те? Харри ч бас хобгоблин гэдэг байхгүй Харри бол тэр нөгөө нэг хинний Харри Amazing Spider-Man-ийн Харри ч бас хобгоблин гэж үү. Тэр бол зүгээр Green Goblin. Тэр амар арга байсан. Тэр арга байсан. Тэр өөстө ялч арга байсан. Манайс юу санагдчихв. Тэр нөгөө нэг уул амар тийм үү. Гой жүжигчин тэгээ тухай үдээч кулэрээ байсан ахгүй нөгөө Chronic. Дэнд ахаа, дэнд ахаа. Амар гоёс. Амар гарч ирээд амар хурд алга болсон. Тэгээ одоо бүр Ama болоо баар болсон юм шиг. Тэр амар үнэн зүгээр зүгээр л гоё аав юм шүү. Тэр нөхөд сошиал медиа юм ин аав. Ерөөсөө л ихнэр хүүхдүүдтэй л хайртай юм тий. Кино миноны карьер байна уу гэдэг. Яа, тэр гоё л баг л та. Гоё л байна л та. Тий. За тэгээ пост кредит чинь нэг мид кредит чинь пост кредит чинь одоо синч юм уу? Бага гэхдээ тэрнээс өмнө таага яриад дуусчих тий. Тэр дараа нь яриа. Хальт ярих үүчих. Нөгөө ертөнц өөр universe-с орж ирэх гэсэн нэг гэрлүүд байсан шүү дээ. Аа, төгсгөлт бүр төгсгөл тий. Яг заацсаар орж ирсэн. Бид нар дээр яг тийм одоо юу гэдгийг удаан харуулахгүй байх л дээ тий. Альт ингээ хүүхэн. Миний амын ихэнх харсан юм бол яг нэг хэсэг одоо юм таягтай нэг тийм юм байсан. Хүн байсан. Амар Aquaman шиг одоо Titan-тай тий. Өндөр тэгснэ амар том биетэй тий. Тий, мангар том биетэй. Тэгэхээр юу байж болох вэ тэр нь одоо тэр чинь дандаа Peter Parker-тэй холбоотой одоо хүмүүс татагдаад байна гэсэн шүү дээ. Тийм дөрүүд байх ёстой гэдэг юм байна. Тий. А би тэрэн дээр болохоор ганцхан дүр харсан гэж бодсоо байхгүй. Тэрийг бол таяр анзаарсан юм. Би нүнэг биш Rhino шүү дээ. Одоо Amazing Spider-Man-ийн хоёрын төгсөл дээр нөгөө Orson Baggy байдаг шүү дээ. Нөгөө Rhino suit-тэй. Тэр чинь болохоор тэр universe ах. Гэхдээ ер нь бол comic төр ч юм уу animation video tokyo-мэд төр яг нэг тийм жоон cringe-илдэг. Гэхдээ Amazing Spider-Man 2 дээр ч гэсэн шалт хийдэг үстэй. Тийм гэхдээ тэр чинь бас нэг арай жоохон амьдралтай хөвлөр. Яг comic aimer cringe юм suit-тэй гараад байхгүй юу тэр чинь юм. Толгой тэр ever mert-тэй suit-тэй тарь царийн дундаа гарч марцсан за aimer cringe гараад байхгүй юу. Санж гинөө. Нүүн meme and the boys game meme-ийг тэр нэр өгдөг шүү дээ. Тэгээ нүүн тээ тийм гараад байхгүй юу. Яг тийм хэлбэртэй нэг юу сүнс одоо сүнсчих юм уу да юм байсан. Яг юм нөө өвөртэй ингээд хон дээр юм том өвөртэй амир болсон байсан тий. Амир олон гэхдээ тэд нар юу ч хэлбэргүй. Тэгээ тэд нар бол зүгээр яг хаа Паркертай дандаа холбоотой характерууд гэсэн ойлголт л өгч байгаа. Тэгтээ тэрийг тэднэрэн дээр нимж гаргаагүй ч баг болсон дөө гэхгүй бол. Тэгээ лай байхгүй амир их юм тэгэл. Тэгэл баг спекулешн болол нэ тэр яг л амир. Юм гарах болгон тэрний ард ямар нэгэн тайлбар логик байх хэрэгтэй болчихно. Тий. Тэгээ дээрэс нь WandaVision үзснээс хойш яг нэг тийм юу болж байна юм болгонд хитрхийн их одоо нөгөө theory гаргаад хитрхийн их таамаглал хитрхийн ингээд bigger deal болох шаардлагагүй гэдэг амар ойлгоч эхэлж байгаа хөөе. WandaVision яг нөгөө 6-7 оноо гарч байгаа тачаг тухайд нь үзсэн бол бөө юм болчих тест юм болгоно нэ юм юм энэ нь Mephisto болж байна энэ нь Strange гарч ирнэ яа тийм яг би тэр дунд нь явж байсан л та. Тийм байгаагүй шүү. Тийм байгаагүй тийм тэр point нь үзчихсэн. Тэгээд яг төгсөлт нь дахиад анхаар тэр нь point нь биш байсан байгаа хөөе. Гол point нь WandaVision emotion story байсан байгаа хөөе тий. Тэр бусад юм орж ирэх юм бол тухайн үедээ гүйл оо шие доктор шинж гэх юм шиг мөртлөө тэр emotion бол гол story юмнаас нь авч хаях гэсэн. Тэгэхээр тэр нь л амар чухал. Тэгэхээр одоо бид нараас тэгж сурсан юм шиг байна. Яг мэдээж баярлах юм баярлан таамаглах юм да таамаглана. Гэхдээ ингээд болж өгвөл яг бага юм байгаар нь жоохон хүлээж авч сурахгүй бол яг excited жоохон гоё л тоо. Тэгэхдээ бас уухан байгаа юм аа. Байна. Тийм.
Бид нэм зүгээр гоё ууж байгаа шүү. No, not sponsored гэхдээ зүгээр гоё ууж байгаа шүү. Өөр юм уу гэж. Тийм. Уус өөр дэлгүүрүүдэд дуухан байхгүй л. Тийм. Өөр өөр процесс асан юм байна. Харин бодоол. Нэт. Нэтийг болохоо MJ. MJ-ийн сториг хэр явуулсан санагдсан, character-ийн хэр ашигласан, зөндөө ямар байсан тэр тэл. MJ ер нь энэ дээр илүү их юу бас юм шиг санагдсан шүү дээ. Эвлэн нь бол хэм үү? Үргэлжлээ. Тэг үргэлжлээ. Тэгээд илүү нөгөө нэг emotionally connected байж чадсан гэж би ойлгосон шүү дээ. Сүүлийн сегментүүд илүү зөндөөг яг өөрийнх нь жүжиглэлт илүү гарч ирсэн. Бусад ангиудаа бодвол тийс бодгцсан. Тийм, ер нь илүү энэ хоёрын relationship-ийг илүү гоё бүр explore хийсэн юм шиг санагдсан надалаа. Яг Питер Паркерийн хоёрын. Тэг айгүй хөөр юм биш. Тэг төгсөлт нь бас амар сайд юм аа. Яг ингээ 3 жил гоо биш 3 жил гэнэ. 3 кино давнаад explore хийсэн юм ингээд яалчгүй мартгаар болоод яачихгүй бүр. Тэг яачих Питерийн өмнөөс бүр хэцүү байхгүй. Literally бүтэн universe-с өөрөө мартчихсан. Тэг ингээд бүр галзуурмаар юм. Тэр ихтэй эхэндээ яг хуу нөө стрэнс дээр очиход тэр жоохон арай хинэггүй байсан стрэнс гэдэг. Ганц удаа болоо сонсоод ингээл нэг комплект юм болгочихгүй. Эндээс наа дахиад нэг нэр нэмээл нэг нэр нэмээл. Гэтэл тэр бас нэг алдаатай юм байгаа. Би алдаатай гэж бодсоо. Үдчих захта бодоод за зоокэй эпик болох гал ингичж байгаа юм байна. Нөгөө нэг би түрүүн ярьсан нөгөө great responsibility power гэдэг юм ийг гарахын тулд инхээс ор аргагүй мэн гэдээ би өөртөө үлэн зөвшөөрүүлээд мэдрээд гоё явцсан. Гэхдээ logically бодох юм бол асуултаа юу гэсэн хэрэг option таа байхгүй тэр spell нь хүн мартуулах одоо сонгож мартуулахгүй байх боломжтой. Except тэ. Exception байх боломжтой байхгүй юу? Тэгээ зүгээр яг нөгөө Parker Sandra тэ дээрсэн strange олон удаа ингэж хэлсэн болохоор тийм болсон шүү дээ. Тэгээ төгсөлтөндөө ингэ дахиад spell хийх гэж байгаа бол нэт эмжээ өөрийгөө үлдээчих гэж why not? Тэгэл хийч л үст дээ. Тэгэл болчихгүй шүү. Заавал literally бүгдийг нь баг шаардлага байгаагүй шүү. Тэ? Exception гэж болохоор байсан шүү дээ. Эхэндээ тийм л байсан. Байсан юм бол тийм л сүүлэн ч гэсэн болохоор л аахгүй. Гэтэ надад бүр анх юу үзэж яах вэ? Сүүлийнх нь нэг тийм factor error үү гэсэн. Two damage болсон. Аа. Task manager нь гарч ирэх байсан шүү дээ. Where's your god knock? Анх бол үзэж яахад бол би юуг Strange-ийг тийм амар risk game хийн гэж өрөөсөө бодоагүйсэн хэрэггүй. Strange ч юм уу амар юу штэ тээ. Одоо нөө textbook ингээд дууган ангид өөрийнхөө universe-ийг timeline-ыг ингэ хамгаалж байгаа юм штэ. Амар чухал энэ алтан байдаг юм штэ. Тийм, Thor Marig дөнгөж орж ирэнгүүт яах цаг хугацаа ингээд амар. Тийм, тийм, тийм. За Loki хурдан аваа явмаа гэж тээ. Хурдан яв гэж chaos олно гэдэг. Тийм байжээж бас давхар яг ийм амар risk game хийж аваад би барыг Strange-ийг биш гэж бодсон байхгүй юу? Өөр тийм одоо юу гэдэг нь өөр shift shift юм тиймэрхүү юм байж магадгүй гэж бодсон чинь манай хүн амар сагцсан лээ тийм байсан байх. Гэтэ энэ дээр яалч Strange-ийн characterization жоохон өөрчлөлттэй тийм. Тийм өөрчлөлттэй. Тэрхийн powerful гэдгийг нь харуулсан мөртлөө joke болгоод дээрээс нь зүгээр л нөгөө яг Strange-ийн тэр magic тэр үйлдэл байж байгаа юм кино байна. Өөр аргагүй. Тэгээ зүгээр тэрний зөвлөл ашиглаж юм санагдсан. Ер нь бол яг одоо тийм тийм ер нь амраг юм хэлж байгаа юм байна. Тэрэн дээр бол сонирн байсан. Тэгээд тэр юу ч плот хөлөө. Тэр жоог юу гоё шүү дэр нөгөө Ragnarok дээр тэгдэн шүү дээ. Loki тэгдэн шүү дээ. I've been falling for 30 minutes гэдэг тэгсэн чинь сайн манай. Grand Canyon дээр 12 цаг гац шүү дээ. Тэр амар гоё шүү. Жижигхэн comeback жоог тэр гоё шүү. Loki харах юм бол баярлна ч. Тэг өөр ч байгаа юм блэ. Өөр харин юу вэ? Үрдэд нөө нөө төсгөл нь өөрөө нөгөө нэг сүүт хийгээд өмс өмссөн байдаг шүү дээ. Тэр өмнөх сүүтүүдээ байгаа өстэй тий. Мэдгүй. Тэр өмнөх сүүтүүд нь байгаа үгүй мэдгүй. Гэхдээ шинэ сүүт нь амар гоё шээ. Илүү тийм өнгөлөг нэг тийм ч үгүй. Илүү арай нөгөө нэг өмнөх хоёр спайдер тий. Холж байгаа. Тий. Нэг тийм гурлын гэн нийлүүлсэн юм шиг тий. Надаа гоё. Алсны лог нь амар гоё том байсан шээ. Тий. Тэгээ надаа гоё санагдсан юм нь яг тэр спайди талаасаа ч гэсэн нөгөө нэг юу яд нь шүү дээ. Дараа нөгөө марцныхан дараа нэттэй тааралдаад эмжээд ирдэж кофе шоп. Тэгээ ирчээд яг нөгөө эмжээний духан дээр нь байгаа юуг харчаад шахны лентэ нарч яг түр миний дөрөвний ярдгийн үе юм хамгийн муухаар бол бодоол тэр хэсэг дээр анх удаага би том болон тэг адалт гэж харсан. Яг ингээд нэг тийм яг адалт юм шиг харагцаахгүй яг эмошн талаас л багтаа. Одоо цари зүсгэсээс илүү. Тэг яг нэг тийм амар эмошн шийдвэр байгаахгүй тэр бол хүний хувьд те. Тин ээж рүү гарах шийдвэр тэр биш штэ тэр бол ингээд амар им мэч одоо адалт мэн тинейжерхээс л mature одоо шийдвэр байгаа хгүй тэр ингээд буруу юм байна би энэ хүмүүсийг хайртай болов бараг орхих нь илүү
одоо хайртай хүний үйлдэл юм байна гэж шийдэд явж байгаа нь илүү мачур үйлдэл. Тэгээ тэрэн дээр яд дээр мэдгүй дээр хувцсандаа юм уу, үсэндээ юм уу, царайндаа юм уу, тэр emotional юм уу мэдгүй. Яг тэр ишг дээр бүр том болонд амар юм mature adult харагдаа бүр амар гоё байсан. Надад бүр ингээд амар character нь энэ moment дээр бүтэн ингээд нэг юм одоо adult hood руу яг ингээд юм mature дээр гоо яг орж байгаа moment нь тэр байсан. Тэр нэмэгдээд байна. Тийм яг тийм дараагийн level гэж байгаа. Тэгээд дараа нь тэр нөгөө сүйт нь updated тийм байнгут бүр ингээд яг тэрийг бүр гоё complete гэж амсан хэвчээ надад. А нэг метр юу гэж бодож байна? Мэй хэр оролцоод happy May 2 story. Тэр амар гоё гэдэг. Гэхдээ би зүгээр happy ямар нэгэн байдлаар юу ахын болов May оронд байх байсан болов гэж зүгээр таамаглаж байсан. Ямар нэгэн тийм одоо золиос гэх юм уу тийм юм гарах байсан бол тэгжсэн чинь May тэгээд яг хөө сүүлд нөгөө хоёрын ингээ яраг бодоод үзлээр ялцчихвэл time has come гэдэг юм басна. Тэр юу нэг жоохон асуудалтай бас нөгөө логикли итгэе бодгоно уран зөвнөлтэй юм чинь хэцүүлтэй. Гэхдээ л төгсөлт нь би юмд бүр бүр яг гайхсан байхгүй. Magic интерфейс айлгой. Нөгөө main оршуулгын оршуулга шиг нөгөө шарил дээр чих юм уу. Tombstone дээр нэрсэн чинь за хорондоо танихгүй окей fine. Тэгснэ яаж таньдгийг гэдсэн чинь Super Spider-Man гэдэг тийм тэр бол ойлгомжгүй байсан шүү. Харин тэгэхээр Happy чинь Spider-Man-ыг randomly мэддэг ш Peter гэж бүр мэддэг нь илүү жоох штэ Happy дандаа тийм байсан. Тэнгүүт яаж дамжуулж мэдэж байгаа. За чинь окей за тэгвэл Spider-Man-ыг Peter гэж мэддэг юм байна. Тэнгүүт May-ыг Spider-Man-ыг дамжуулж тань гэхээр яаж? May Spider-Man-ыг тэнтэг гэдгийг яаж мэдэж байгаа. Тэ яаж олбод? Like тэр амар асуудалтай болж байгаа тий. Би тэр нэр маа. Зүгээр яаж мэддэг гэдэг нь Spider-Man гэдэг нь амар үерд шсэн надад бол. Тэгсэн чинь ихэн Happy зүгээр л ингэ толгой төхөд нэг тийм ойлголцож байгаа юм шиг болсон тий. Яг тэр дээр тэгэл нэг Tony Money-гийн талаар яриад ингэ л нөгөө хагцлал моцтой албад юм ярьдаг нь бас гоё л байсан л да. Тэгээ тэр нөгөө бас нөгөө Peter Parker ямар хүн юм бэ гэдгээс гадна Spider-Man байх гэдг нь өөрөө ямар одоо их золиостой гэдгийг бас гоё харуулс тэр нөгөө хин тэтэн шүү дээ Tobey-гийн Tobey-гийн Peter Parker гэдэг чинь ингээд it's just what we do гэдэг ингээд нөгөө одоо үргэнч тэр хариуцлагач тэр золиосонч тэр хүн аврахынч тэр бусдын төлөө гэж хичнээн вилэн байсан ч гэсэн бусдын төлөө шийдвэр гаргаж одоо аврах гэж хичээгээд шүү дээ тэрэн ч гэсэн энэ бүхэн ер нь бол ингээд би this is just us гэсэн утгатай юм амар гоёсан ер нь бол тэр гоё момент нэсэн гэж бодож байна. А өөр таад жижиг момент юм тийм байсан Easter egg мэг анзаарсан тийм хүн юм. Би юу яах вэ гэж амар нэг тийм жоохон найдсан ч юм уу хайсан ч юм зүгээр нөгөө сүулт ингээл тэнгэр онгоогоор ярдэж шүү дээ. Fucking Spider-Verse юмнууд харагдаж барагдах үед орж ирнэ гэж угаасаа бодог угаасаа тэгэхгүй. Тэр зүүн ингээл fucking харагдаад өнгөрч нэг тийм fucking animated баг харагдаад өнгөрөө oh shit. А тэр нөгөө Black Spider-Man гэдэг нөгөө нэг quest байдаг тэр нөгөө нэг гэр оронгу хэцүү хүмүүс тусалдаг. Тим болохоор зүгээр би Black Eye гэж бодсон гэдэг нь шүү дээ. Black Eye гэж хэлсэн. Гэхдээ тэр энэ тэл байгаа. Тэ тэгэхэд маш yes гэж маш бороод эс. Тэ юу утсан шинэ тэсэр үтсэн үү? Юу нэ юу? Spider-Verse. Нүүл энэ юу л нэр нь юу лээ? Мэдгүй ээ нэр марччихэ. Тэ Spider-Verse 2 тийм. Тэр тэрсэр бол part 1 part 2 гэж хувааж байгаа юм шүү дээ. Тэр амар гарч тээ. А тэгэд юу гэж амар юу яасан нэг тийм нууцхан бас нэг хөв байсан. Emma Stone Spider Gwen болж гарч ирэх үе гэж нэг амар бас хөв байсан нууцхан. Тийм боломж байгаа юм хүлээсэн. Яг зүгээр хүлээсэн гэсэн зүгээр нэг тийм яг бодит хүлээсэн биш зүгээр цаанаа жижигэл гэж байгаа байхгүй тийм бодитор тийм болов лээгөө бас худлаа л да. Spider Gwen ер нь юу байхгүй Spider Gwen чинь ер нь амар гоё character шүү дээ. Тэгээд Emma Stone карьер нь амар мундаг угаасаа явж байгаа. Тэгээ одоо universe-д ингэ зэгцэлцэн болохоор яг ер нь боломжтой байхгүй юу? Заавал Andrew Garfield universe биш. Туслаач байсан болно. Тэ. Гэтэл тхэн бол Andrew Garfield-ийн Peter Parker-ыг бүр break хийчих нь л дээ хаос. Хямрал нь өгцөгөө хямарч ядчихт энэ ч өөр universe-ийг байна гарч. Чаос бүр. Муха зовцсон яаж вэ Andrew Garfield нэг тийм зовцсон үний төр муха сайн гар. Гэтэл ойлгоцоо царай мөр аав. Яа, тэр хэсэг амар байсан. Гэхдээ яаж чад? Amazing Spider-Man 2 дээр үнэхээр гоё хоёр л юм байдаг зав. Миний хувьд ч тийм. Нэг нь ерөөсөөр тэр франчайз одоо хоёрхан киноны хамгийн гоё юм нь Andrew Garfield, Emma Stone-ийн chemistry. Бүр ингээд 100% итгэхээр тэр хоёр хүмүүс ингээд бие биетэй relationship-тэй байгаа харилцаатай хүмүүстэй ингээд бүр ингээд амар гоё chemistry-тэй. А тэгээ дээрэс нь болохоор Spider-Man 2-ын тэр төгсөл дээр яг тэр Gwen үхдэг гэсэн. Яг хуу
Яагаад үхдэг тэр fight mind нь шал тэнэг зөө. Electro Electro байж гиснэ, fight нь дууснаа дахиад goblin гацснэ. Дахиад fight хийж мэгэ ингээд амар яа. Тэнэг. Гэхдээ яг гүн үхчихэж байгаа их синийг үнэхээр гоё хийсэн санагддаг надад бол. Миний нүдэнд одоо шууд ингээд харагдаад байгаа хэрэг. Ингээд толгоноос гардгүй байна. Амар emotional. Тэгээ тэр синь яг Andrew Garfield тэгэж гоё жүжиглж тэр emotional байж чадаагүй бол тэр синь кино shit болохоор shit санагддаг байсан. Гэхдээ энэ Andrew Garfield амар гоё шүү дээ. Тэрний яг ингээд эмошн талаас амар сайн мэдэрсэн болохоор яг юун дээр сайн итер нөгөө MJ-г яг авраад ингээд нөгөө өөр аварч чадаагүй гэний тэр нь шууд ингээд мэдрэгдээд байгаа нь бүр ингээд надад амар мэдэрчихсэн. Тэгээ бүр амар тэмэрч авдээ шүү дээ. Тийм бүр ингээд нэг тийм сэтгэлээсээ. Тийм. Нэг тийм full safe гэж бүр нэг тийм батаранд нарвал шүү дээ. Бүр амар шүү. Тэгтээ тэрийг бас emotional мөртлөө comedy байлгаж чадсан нөгөө Питер хөвд амар хэцүү байгаад байдаг ард нь аварчдаг уу? Эмжийн хөвд юу болоод байна вэ? Чи зүгээр тийм манай өөрөө авруулчаад are you okay? Тэрсэг л байгаа юм. Яа. Тэр нэг universe confusion амар гойсон. Эмж гэсэн Mary Jane гэсэн чи Michelle Jones. Michelle Jones. Яа. Тэр нэг хөөрхөн бас хоёр бибинтэйгээ нөө лайв дотор юм яриад ингээд сууж исэн чинь чаас нөгөө нэг бас хин Андро Карфилд битрээс харчаад хямраад байдсан. Аа тий тий тий. Нөгөө хоёрыг харчаад. Тэрэд нөгөө хоёр л амар амар үр. Тэхин Андро Карфилдтэй Спайди бүр ингээд амар excited байгаа нээр гоос. Тэр хоёрыг нөгөө харчаад ингээд амар баярлаад байгаа мөр амар хөөрхөн биш. Но том холондын үед болохоор амар их юм үдцсэн болохоор нэг том surprise болохгүй байхгүй бүтэн universe-ийн төлөө байлдаад үдцсэн юм жаар гараг дээр байлдаад үдцсэн үд чи одоо тий Тэгээд нэг тий big deal гэж санагдахгүй Tommy Mugger болохоор амар нас нь явцсан тэгээд surprise мөртлөө нэг тий ховлор шид гэхгүй тэгээд яг Andrew Garfield-ийн үед бүр ингээ бүхэн амар excited байгаад байгаа зэрүүн амар гоё юм Яг шиг нэг том олон дэс байдгийн чинь болохоор нэг бас Stark-ыг алдаж малдаа тэгээ өөрт нь бас тийм role model байж байгаад ингээд тийм хүмүүнтэй болохоор Andrew Garfield чинь тийм Spider-Man тийм шүү дээ тийм болохоор яг ч нэг хоёр тийм өөр нэг ахтай болвол гэдэг тийм ахтай өртөө болчихсон юм шиг дээ харт шиг гэж нэг такс тийм тэр шиг өстэй хөөрхөн юмсэн ер нь энэ киноны highlight Andrew Garfield байсан байна одоо яг ингээд бодоод ирсэн чинь бүр ингээд Амар одоо нэг флюрен ч юм юм гарах нэг гоё синүүдэг үүлгэж хардчих. Би бол Андрю Гарфилд синүүдэг амар гарах юм байна. А нэр юм шүү дээ. Amazing Spider-Man franchise амин гоё юм чи нөгөө The Best зөө миний хувьд. The Best Stanley cameo байдсан шүү дээ. Нөгөө хөгжим сонсоод номын сан цэвэрлэг юм цэвэрлээдэг. Тэр үсэг бүр амар гоё шүү дээ. Бүр амар fun шин шүү дээ. Зан бүр алалцдээ шүү дээ. Амар тэр үсэг өстөг. Өөр бодогч юм юу вэ? Нэт за May Happy-гийн юу бас сайд явдал сайд гэхдээ ямар ч юм те. Тэгээд нэг айгүй олон юм нэг дор багтаах гад яатсан болохоор айгүй олон юм зүгээр олон стори хөндөөд хөндөөл ажиллаа л да тэр нөгөө хууль талынхын юмнууд те гемт хэрэг мэрэг public perception Тэгэл тэр нөгөө Stark Industries нөгөө юунд өртсөж байгаа шүү дээ. Тэр нэг асуудалт нь тий нөгөө Mysterio-тэй холбоотой юм. Тэр мэр ингээд одоо яаж байгаа юм бол гэдэг асуудал бас байгаа. Mysterio тэгээд яг үхс юм уу? Тэр Mysterio л үхэх үед л үхчихсэн. Гэхдээ одоо бас тэр Parker-ийг марсны даа юм шүү дээ. Одоо Peter Parker гэдгийг дэлхийн нийтээр мэдээд Mysterio-г асан гэж бичлэг гараад тэрийг мэдчихэж Stark-ыг одоо тэр нэг компаниг одоо мөрдөн шатлагаар юу гэдэг мэдэрч байна investigation дээр мөрдлөг гэх юм уу одоо мэдгүй шалгаж байгаа юм эхэлж байгаа тийм ч их бүх юм тэрнээс нөлөөлж байгаа шүү дээ тэгш мөртлөө цаг хугацаа ухраагүй шүү дээ сая тэг болдго юм болдгоро болцсон тэр зүгээр бүгд марчаа тэнгүүт дэлхий дээр гинт ингээ хүмүүсийн амар хоосон ингээ таймлайнт болж байгаа шүү дээ бүгдээр Parker-тэй холбоотой юм болгоно зүгээр ингээ амьдралын хэсэг нь ингээ хоосон тэг тэрийг яаж шийдэх юм бол Яг гоё юм нь юу ийсэн бэхэр мартуулчин гэдэг нь нэгдүгээр энэ кинонд дотор амар emotional те тэр responsibility нэ тэр амар ол юм. Гоё. А бас нэг гоё юм нь болохоор нөө мэдээ гарсан шүү дээ. Дахиад хөвлөж хийгээр болсон гэдэг. Том олондтэй өрсөлдөд эмшүү дотор гисэн шүү дээ. Бүгд тэрийг confirm хийсэн. Тэрийг хэлвэл амар гоё сонтуулшуур тавьж байгаа гоё. Тэр нь шууд шинэ. Бүр ингээд өөр байж болохоор бүр зүгээр яг уу паркын бидний хувьд амар юм үдцсэн амар emotional хэцүү их юм тулцсан. Гэхдээ эргэн тойрон бүх юм шинэ. Өөрийнх нь хувьд Яг ингээд одоо биш. Бусад хүмүүсийн хувьд тийм хүлээж авах шин. Яг тэр нь амар.
болчихж байгаа юм л да. Тэгээд дээрэс нь яг том хоолндын үед яг нэг хэцүү юм нь том хоолнд баг 30 мч хүртлээ Spider-Man-аас салахгүй гэсэн. Тэгэхээр ерөөсөө карьер нь тэрнээсээ цаашгаа яг тэгээд залуулаа л да. 30 мч залуу. Гэхдээ 30 гартлаа нэг character хитрхээ карьераа бүтэн босгочгоор public ойлголт бүр хитрхээ тэрнээр нь суралцж буй нэг тийм өөр кино юмар карьераа бас нэг тийм одоо Scarlett Johansson ч юм уу те нэг гоё зэрэгцээ бас явуулаасаа л гэж найдаж байна. Бас уул нь дайжгүй штэ мэн үү чи. Scarlett Johansson баг хамгийн тийм мундаг зэрэг явж чадсан баха. Амар том franchise том hero үү тоглож байгаа мөртлөө зэрэг ингээд бусад юмнууд нь инди минди янз бүрийн юмнууд зэрэг амар мундаг яваад байдаг. Нэг тийм хоёр өөр Scarlett Johansson байгаа юм шиг байдсан штэ. Тийм байна. Ер нь ихтэй эмхтэй ялгаагүй ингээд бодоод үзэх хэрэгцээ юм шиг. Тийм ихтэй эмхтэй гоёлаа ер нь айл ална хэцүү. Spider бол сая No Way Home энэ жилийн гарсан Marvel-ийн best үү? Тийм тийм энэ жил бол No Question. WandaVision энэ хоёр. Одоо яг ямар нэг юм гэж. Quality яг shot юу яг тийм ээ. Loki дараа нь орох байх. Би бол WandaVision гэдэг зүгээр амар том төсөвтэй мэдэгдчихсэн тийм зүгээр. Бүр зодсон байсан бүр. Кино байсан шүү дээ. Юусын нэг тийм нэг ч зэн татаагүй нэг татган зэв бүр ингээд хит хаана юу хэрэгтэй вэ мэ гэж хийцэн шигээс шүү дээ тий. Айгуу гоёш. Шал өрөөс шүү production. Тэр талаас нь бол ярилцгаар л. Нутаа бол яг No Way Home. Тэгээд яг саяны энэ басан тийм ганц хоёр замбраагүй юм юу ах вэ гэдэг. Multiverse of Madness тэр нэг жоохон жоохон сэтгэлдэх бох гэж юм уу эсвэл нэг тийм орж ирэх ч юм уу эсвэл тэрний нөлөө consequence тий consequence үр дагавар аа сая юу гэсэн бэ No Way Home а миний хувьд бол ингэж бодсон энэ жил гэрснаас гэсэн No Way Home тэ надад шинчээ амар гоё байсан яа шинчээ амар гоё тэгээд ялт итэнэс яг production-аараа гоё байсан тэгээд юу лээ Black Widow Black Widow бас үзег байгаа Сүм Black Widow зүгээр амар харамсалтай зүгээр. Адаа амар харамсалтай л байсан тийм. Тийм амар. Сүүлийн хоёр бол үнэхээр харамсалтай кинонууд байсан. Зүгээр яг Eternals болохоор яг possibility яг цаашаа ядаж сайжруулж болно гэж бодъё. Black Widow амар харамсалтай зүгээр Scarlett Johansson ингээ бүр анхнаас нь байсан 2010 оноос хойш явсан тийм. Тэгээд тийм ундаг жүжигчин тийм амар супер од тэгээд юм одоо ертөнц дотроо тийм чухал төр тихэд ингээд юм гой closure хийгээгүй тийм. Дүр нь үгсний дараа нэг алттай болохоор нэг тийм эмгтэй дүрээр кино хийхгүй бол болохгүй юм шиг хийцэн киноогаахгүй яг хөө тэрнээс Florence Pugh-ийн дүрмөр гарч ирээд яг ингээд нэг гоё эрэг үрдөнгөө байна л та. Гэхдээ л яг кино гэдэг утгаар бол амар харамсалтай бүр fucking Infinity War Endgame-с өмнө хийх ёстой байхгүй юу? Ер нь бол аль дээр хийх ёстой юм бэ? Яг хөө тэр юунда болохгүй ч гэсэн гэхдээ Captain Marvel-ийн оронд Тийм үгүй ядаж тээ ядаж зүгээр дунд шууд ингээд ямар ч юугүй контекстгүй үзнэ шууд ингээд Marvel кино гарах болчихсон чинь надад л яг тэр киноны эхний нэг баг 10 минут нь л бүр амар гоёсэн тэгэл так үү тэр opening бүр сэтгэл тээ opening scene бүр яг тийм амар emotional тээ амар emotional нэг энд кино дарсан юм шиг үзээ би тэгээд ёо энэ кино бүр солироох юм дээгэл бодсон чи зүгээр өгш тэр credit credit нь бүр нэг тийм нөгөө 2000-аад дундуур үеийн нөгөө born кино кино шүү тээ бор action action дэжгүй тэр хоёрын хоорондоо fight scene мэн бол дэжгүй. Гэтэл үнээр хайраа. Class CJ айтай бүр oh my god би бүр Marvel кино муу юм уу гэж мээр. Батчны тэр багийн тэр их хугацаанд зүгээр л үүлэн дунд байсан ч гэсэн тийм амар технологи хөгжсөн MCU дотор зүгээр нэг үүлэнд нэг баг байгаад байсан ч гэсэн ёо бүр удаа fuck тэр бүр амар тэнэг байсан ёо. Тэр Taskmaster нам гоё харагдсан тийм байгагүй. Гэхдээ зураг нь гоё. Гэтэ тэр юу skill нь ер нь гоё ашиглав. Кинон дэр. Тэр чинь уулын балер кун штэ ингээд нэг харсан дүр болгоныхоо одоо хүн болгоныхоо power-ыг хашин. Тулаан нэстэлийг шууд копид чаддаг. Тэр нэг MCU-ийн Deathstroke юм шиг харагдаад байна шүү дээ. Ууг нь. Аа, бас яг бол биш. Гэтэл ерөнхийдөө тийм их байх боломжтой байхгүй юу? Тэр чинь тэрийг тэгж гоо ашиглааг. Ер нь бол. Яг гоо ганц хоёр surprise twist энэ төртэй. Гэтэл тэр нь тэгээд sure. Ер нь л нэг тийм эргэн тойрондох кинон суул болохоор нэг тийм аимстай шүү. За тэр ч яг гоо. Яг л гоо. Ер нь тэгэл өөр дутуу юм байна. За credits-ийн ярахаас өмнө болсон баха. Ер нь баг их юм ярьчлаа тий. За яг тэгээд дутуу юм бол дараа нь тэгээд үргэлжлүүлээд яах нь шүү тий. Харин үстэй ер нь энэ гурвын хоорондынх нь диалог амар гоё байлаа. Тэгээд
нэг тийм дүрээр хэлсэн шүү дээ, яг нэг тийм зүгээр фэнүүдийг хөөрөх гэж биш, бүр яг ингээд character-ууд нь хин юу туулсан, emotional ямар холбоотой байна те, тэр бүхэн тэр яг нэг тийм яг сэтгэл гаргаж амар хийсэн бүр үнээр амар таалагдлаа гэж бодож байна. Үгүй сэтгэл дүрсэн. Яа, тэгээ манай шинэ юу яасан? Сүт хийсэн одоо битасан хэрэг болохоор болсон. Ямар нэг старт маркийн Take Mac support байхгүй, таньдаг хүн байхгүй. Ядуу бид юу нээдтэй байсан нөгөө. Тэрнээр нөгөө нэг хинэ эхний нөгөө нэг хуанслар гардаг нөгөө нэг өрөөний түрээс нэгтэг хүний гаргаад ирэхгүй тийм. Дидкович юм, мистер Дидкович. Тэгээд тэр акценттэй байсан нөгөө эсвэл тэр нөгөө нэг өрөөний нөгөө нэг сар болгоны их нөгөө дүрэс үг бах те. Тэр чинь өөрөө бас амар тайван акценттэй байхаар хүн шүү дээ. За акценттэй дүр байдсан шүү дээ. Тийм. Тэр бас над амар гоё байсан нөгөө мань хүн гээг нөгөө Adult Life-ийг эхэлж байгаа shit broke life. Юу Питер Парк шиг амар ядуу шүү дээ. Тэр амьдрал нь эхэлж байгаа надад амар гоё байсан. Тэнгөт нэг тийм нөгөө Toby Maguire-ийн Spider-Man-ыг шинээр эхлүүлэх боломж байгаа юм шиг. Одоо нөгөө зураг мураг авд юм уу одоо яа гэх юм. Эхний 3 одоо нөгөө трилоги үзээг хүмүүс Peter Parker-ыг нэг ядуу гэж мэдэхгүй баха. Тийм баг тийм. Эхний 3 дээр бол амар ядуу шүү дээ. Pizza түгээдэг супер баттар ч гэж юу баха. Тийм. Тэгээс Spidey байхдаа Pizza түгээдэг шүү дээ. Яаж нэг үл дамж Pizza түгээдэг. Тэгээ зураг дарж өөрийнхөө зургийг дарж мөн болдог тийм. Ажид тэр зургуудын одоо үзэхэд жоохон кринж байлээ. Яг арай л стейж нэг тийм жоохон гэмээр харагдсан. Одоо бол арай ч. Тийм logical ч гэсэн амар тэнэг байна тийм. Нэг үнэн. Чи тэр зурган дээр нөөрийнх нь нэр өгч байдаг те. Дорно. Тэр зургийг дарсан байна гэж. Тэ тусын олж ирэх шээ. Аа тий. Яг зөв яг нөгөө тухайн цаг үеийнхээ product гэдэг ойлгож л үз хэрэгтэй л болж байгаа юм л та. Одоо Super Hero franchise гэсэн дээ одоо юм. Танад одоо юу юм те. Жохон хоцрогдоод их Iron Man 2 мөн ч юм уу те. Зарим нэг юмнуудыг бол яг тухайн цаг үеийнхээ product гэдэг юм жохон гэт юм. Ойлгож л үзэх хэрэгтэй л болчлаа. Тийм тийм. Ялцчихгүй. Тийм тийм ер нь No Way Home бүр айгүй гоё байлаа. Тэгээд яг perfect бол бас байгаагүй те зүгээр амар олон юмыг баланс хийх гэж нөө тэгшгийн тэнцвэрийг олох гэж шичээж хийсэн болохоор угаасаа хэцүү нь ойлгомжтой. Ер нь end game дээр яг тийм шүү дээ. End game-ийн үед үнэхээр амар мундаг god level emotional бас ингээ fanboy moment-тэй мөртлөө fanboy fangirl moment-тэй мөртлөө бас яг тий, тэгэл юу нөө нэг яг ингээд нэг тийм narrative талаас нь арах юм бол бас асуудалтай юм ихтэй. Logical бодсон ч гэсэн зэ дэр нүү сүүлийн epic moment бодлоо logical хийсэн шүү дээ. Ер нь бол тий. Танаас амар харамсмаар тий. Тий, тэгээд юу ч танаас юу? Танаас ч ингээд яг нэг дээр яг тийм амар дайчин тийм амар гар гэдэг. Хоёр дээр нэг зүгээр л нэг тийм удирдахч болцсон гэдэг шүү дээ. Тэгээд хоёр дээр илүү байлддаг шүү дээ. Нэгээс илүү байлддаг шүү. Infinity War дээр алдсан. Гүй гүй байлдсан юм аа. Тэгтээ Infinity War дээр нэг тийм алах гэж байлддаг байхгүй юу? Юунд дэр чи Endgame дэр чи бүр ингэ fucking ruthless байдсан шүү. Power нь бол амар байгаа байхгүй юу? Тэгтээ чи Infinity War дээр. Gauntlet 6-аас дутаа Gauntlet дээр чи. Юу ч зүгээр сэлмээр үү? Зүгээр нэг амар том сэлмтэй нэг. За тэгэхээр амар байгаа шүү дээ. Тэгэж бодохоор амар шүү. Зүгээр сэлмтэй мөртлөө зүгээр бүгдээрнтэй наалдсаж байгаа гэж бодохоор амар ruthless юм шүү. Гэхдээ тийм бас нөгөө талаар нь бодглохээр амар тийм сонирм байгаад байгаа байхгүй. Гэтэ манай ерсээ зүгээр хүлээдэг тийм. Яа одоо яах гэсэн away гэсэн. Тэгээд норонгон дод суугаш. Тэг хийцүү л дээ ийм амар том юм гэж баланс. Яг Infinity бол тэр талаас хамаагүй дээр гэнэ байхгүй. Илүү narrative сайтай. Ер нь л яг өрнөл илүү сайтай. Тэг нөгөө юм гэдэг амар гоё байлаа. Яг энэ жилийн. А энд game дээр ши Infinity War дээр нэг тийм шүү дээ. Тийм хүмүүс амар сүртэй гарч ирээд байдаг ч. Тийм. Тэгээ Infinity War-д бол Thor гарч ирсэн. Thor нөхөн Groot Rocket гоор гарч ирсэн. Тэр гоороо үтэд нөө нэг угаас нь Wakanda Wakanda тэр хэд чинь бөөнөрөө нэг анх удаа нөө тэгэж assemble хийдэн штэ. Тэр мөрөн дээр нөө Wakanda-гийн нөө нэг shot motor байхдаа авир дуун эхэлж явсан. Нөө хин cast match бас харанхуугаас авир сүртэй гарч ирсэн. Тий, тий, тий. Нөө хинд Wanda туслахад тэр биш тий. Тэрэн дээр бүр амар. Cappy Ayo нөөс Avengers Ayo ч гэж болж байна штэ. Энд тэр гоо. А тэр тоор орж ирдэг бүр боолоо юм уу гэдэг тест дээр бүр бүгд мэ санаас. Оо тэр шиг бүр амарс. Э тэр power level нь амар clear болж байгаа байхгүй тэрэн дээр тэр тоор ямар level ин гэдэг юм. Э тэр яг тэр yoga амар тэгж fan yoga үз бүр хамгийн гоё experience юм. Out tested. Нэр audience гэсэн саний audience дэжгүй л байла тийм. Нэг тийм
лав усан хүн байсангүй тэгээд гоё emotional байла. Яа одоо шүний үзөрөд алж байгаа хоо бүр. Шүний үзөр. Мөсний үзөр гэж байгаа бол тэр мөр байна тий. Тэр бүр алж байгаа. Сая өдөр бас арай жоохон хүүхэд их байсан. Тэгээд дэрэс нэг тийм оо пиг байна тий бүр. Бүр битүү болоо. Энэ зүгээр хот битүү юм шиг. Нэг амар том том баяруудын өмнө нэг ийм арт зартал ийм амар тийм сая бүр юу болгоо тийм байхгүй гიშгэх цаа. Тийм бүр би одоо байж болох хамгийн л одоо юу гэдэг үлээ нөгөө сошиал хүн юмсан. Нөгөө ямар гэдэг л нэ өө тэр чинь ямар гэдэг үлээ outgoing бишээ. Нөгөө extrovert. Extrovert хүн юмсан уулын сая одоо багы сошиал anxiety давчих шүү дээ. Ороод бүр хямрах чинь бүр амсаа давчтаад байгаа юм шүү багы бүр ямар амар олон юм бэ. Аудиенстэй. Тэгтээ аудиенстэй ажиг байсан. Тэгээд яг ганц хоёр нэг тийм нэх болж байгаа момент юм их тоохгүй юм байсан. Яг ингээд гурван спайди хоорондоо уулзаад амар emotional бүр ингээд бидний хувьд holy shit moment ингээд бүр амар гоё emotional dialogue явчихныг баг гэж ингээд бүр бүтэн brightness-тэй чаталч матлаад байна. Тий, тэгээд би бүр ингээд нэг ингээд дуусчих юм болоо гэж хүлээгээд яг ч амар emotional юм яваад байдаг. Тэгээ бүр шууд ингээд хэлсэн шүү дээ. Тэгээ яг удаатай нэг юм болоогүй тэгээ уцаа нууцсан л даа. Хураацсан тэгээ дахиж гаргаагүй. Гэтэ яг бүр ингээд амар гоё emotional юм явуулчих чинь бүр нэг тийм яаралтай маралтай шинжтэй юм шүү дээ. Зүгээр ингээд бүтэн дэлгэж гаргаж ирсэн нэ ингээд notification. Тий ингээд notification ухчихсан наа чат гаргаж ирсэн нэ харж ирсэн. За энэ лөө нэг хариу өччих чий даа гэсэн маягтай. Яаж би тэрийг бүр ингээд яг canon донд чинь 1 2 тийм секунд чинь амар их хугацаа болоод байгаа шүү дээ яалаг яваад. Тэгээ тэрэн дээр жоохон тиймэрхүү байсан. Гэтэ гайгүй ерөнхийдөө гайгүй. Баатай амар бол их орсноос. Яа, тэгээ гоё гоё эсвэл. Чиний тэр зүүн тасуулдаг хоёр тийнейжер мэт хэвчээ. Тэр хоёр амар. Яг ингээд бүх дээрээ арилж байгаасэн тэр хоёр ингээд бүх үйл явцыг хоорондоо яриадсөөх. Тийм. Тэр бүр ингээд таамаглаад байсан. Уу ядж хагаад ингээд зүгээр нэг хүмүүс ч бас нэг мэдээж ярих нь юм дээр excited байгааг угаасаа ойлгож байгаа бүгд арилж байгаа. Гэхдээ ингээд нэг тийм шивнж бас нэг болно доо тий. Йоо энэ ихслээ мэгслээ гэдэг ш. Тэр зүгээр ингээд хэдүүлээ одоо ярьж байгаа юм шиг яриг. Оо энэ ингэсэн шүү дээ. Оо fucking hell man. Тэгэхээр бүр ингэж миний суудаас 4 5 оны зайтай байгаа шүү. Тэгэхэд бүр ингэж гүгэрэт гэж. Яг юу вэ? Тоглох магад үзэж байгаа юм шиг бол. Йоо, читээ гоё байсан гоо. Энэ шүний үзер өчтөр шүнмөний үзер бүр гоё байсан гоо. Тийм бах тий. Тийм, бүр яг нэг тийм алий гэсэн гараад байсан баг. А читээ ер нь бол гоё л байла тий. Тий. Тэдэрс нэг хамт үзчихээ болохоор гоё байхгүй юу? Энэ газар мацар байсан бол бас нэг жоохон бас жоохон өөртөө дотор хадгалчингууд яг ингээд нэг тийм блоклогч тийм энэ хоёр гурлаа болгосон юм гоё болчихоо. Сая датко яаж исэн зөрөөд орж исэн яг одоо үзэж байгаа бах. Сая орж байгаа харагдаж исэн. За юугаар ярих уу да? Мидкойд үзэн ярих уу? Тийм. За өнөр юу таамаглая л да. Манай хүн ямар ажилд орно гэж бодож байна? Петр. Зураг Тэгээ манай хүн чинь тэгээ манай хүн чинь энэ питер ч ерөөсө зураг бол авч байгаа гэж. Авч байгаа гоо. Амар тэгээ сайнтист юм биш үү те? Тийм. Тэг талтай. Амар сайнтист юм. Нэг тийм дутлах муслах интернет төрнөр л аа тэгээд нэр бас марцсан юм байгаа маа. Нөгөө одоо манай хүн MIT дэ орсон болов уу гэж. Манай ороог баха. Манай хүн мартагдсан тэгээд Нью-Йоркта байгаа юм шиг санагдчих чинь надад л. Тийм Нью-Йоркта биш Бостон яваагүй шүү дээ. Тэгээд нөгөө хөр нь орцсон. Тэгээд нөгөө хөр бол орцсон. Тэгэхээр одоо бас нэг юм нь хин MJ гэхээс илүү нэт илүү ашиглахдах нэ тий цаашаа Magic Power-тай тгснэ. Тэгсэн Magic Power-тай мөртлөө Peter Parker-ыг мэдгүй хэрэгж Parker-ыг дамжуулахаар яг Strange чинь Avengers-ийн нэг гээд дэлхийн нэг төр мэддэг гэсэн үг Strange-ийг. Strange-ийг мэднэ. Тэгэхээр мэдэж болох юм тий тэр Magic юм уу ма? Peter Parker-ыг олохгүйгээр Strange-ийг тэр үйл явдлыг таних ч юм уу? Санах ч юм уу олох ч юм уу тий паркыг марцсан гэхдээ нээдэг танихгүй нэж байх юм шүү. Рол нь тийм л юм шүү шүү дээ. Мэдхгүй зү. Яг цаашаага зүгээр зэндээ тий тэр Jacob Battleon тий тэр хоёрыг яаж ашиглах бол гэдэг сонирхолтой л байна л да яг ингээ мартуулчих юм. Яг хөө мэдээж юм юм харуулсан юм чинь тодорхой хэмжээний юу байгаад л. Бас тий ID байгалахтай гурван яг trilogy зарласан юм чинь бас санаа мэдээж байгалах. Сайнэ тийм одоо нөгөө нэг gate гаргана гэсэн бас тийм уул нь ингээ юм биш шүү дээ. Тий шүү дээ тий. Стрэндж дээч нь магаагүй тий зүгээр байх л зүгээр ингээд боо юм болчих. Тий стрэндж чи штэ эвэрэжтэй оргил дээр байна нэг орхижээч нэг боо гарч ирсэн штэ. Аа тий нөө марцсан гэдэг нь нөө юниверсуудын жоохон ялгуучсан гоёс. Одоо бид нар чи нөө юун дээр аймаг таамаг явсан штэ. Старк чи юугаа зарцсан штэ. Старк таврыг Авенжер таврыг хэд дээр зарчлаа? No Way Home
Far From Home биш. Юун дээр зарцсан гэж гардаг үү? Homecoming дээр тий. Зарцсан гэж гардаг шүү дээ. Тэгээ нүгж гарч идэж шүү дээ Happy чинь тий. Тэгээ тэр чинь тэрний чинь амар их rumor явсан шүү дээ. Osborn тэрийг аваад наавн. Эсвэл нөгөө Fantastic Four-ийг хит тодтолж аваад юу болсон юм бол амар их rumor явсан. Тэгсэн чинь ямар ч байсан Harry Osborn, Norman Osborn гэж хүмүүс манай юурс бол одоо энэ MCU-гийн юурс бол байхгүй. Гэдэг confirm хийлээ шүү дээ. Тэгээ Norman чинь ингээд явжсэн чинь Oscorp гэж байхгүй юм байна тэр гээл тий. Тэгээ ати тэ дөрөв би ярьж байгаа ясан байж мэдгүй марцсан байж мэдгүй гэхдээ нөгөө гурван питер гурлаа амар genius гэдгийг харуулдаг амар байсан. Нөгөө lab mab-д хамт юм хийж мэйгээл нэг тэр айгу байсан амар угаантай хүмүүс гэдэг харуулдаг. Гэтэ яг одоо тэр юун дээр бол юу л өөс нэг WandaVision цааш нэг хэнийг гарч ирнэ гэж яриад байгаа юм. Нөгөө Mephisto. Үгүй. Нөгөө Fantastic Four-ын нөгөө хин Нөгөө ухаантай доктор Reed Richards. Аа тий, тэр гарч ирнэ гэж яриад байгаа. Гэтэ тэр нар гарч ирвэл өөр universe гэж би бодод таа. Тийм амар Stark Tower-ыг авахар баян юм уу? Тэд нар чинь тий, тэд нар чинь бүр ингэж Stark Tower-тай байсан тий. Тий, өөрсдөө Tower-тай байдаг байхгүй. Тий, дөрөв гэдэг нь юу хэлээ нэрийн Baxter Building. Тий, Baxter Building гэдэг бүтэн Tower-тай байхгүй юу тэд чинь. Тэгээ мөнгөтэй тэгээ бүр юм Godly Scientist Mantis тий. Тэр чинь бүр амар тийм гарах байхгүй юу? Юу нь бол Тэгээ яаж оруулж ирэх вэ? Тэгээ хамгийн сонирхолтой нь John Watts найруулсан шүү дээ Fantastic Four-ыг. Одоо энэ Spider-Man trilogy хийсэн найруулагч нь. Fantastic Four-ыг өөрөө найруулах байхгүй юу? Тийм найруулагч л үү? John Watts л үү? Тийм сонирхсон John Watts шүү дээ. Тэгэхээр яг яах вэ гэд яаж оруулж ирэх вэ? Тэгээ дээрэс нь sequel trilogy-г нь одоо хин өөрөө хийх юм болоо, John Watts хийх юм болоо, эсвэл яхан бол эсвэл өөр уран бүтээлч аваа яхан болоо гэдэг сонирхолтой л тийм. А тий тэгээд credits нь болохоор эхнийх нь хин Tom Hardy Venom а нөгөө нь юуны Venom 2-ын төгсгөл post credits энэ дээр ингээд нэг юм болгоод сони юм гинт болонготой зурагтай юу гардаг шүү дээ. J. Jonah Jameson гараад Spider-Man-ийг гардаг. А тэр нь одоо бидний мэдэх MCU руу шууд орж ирсэн болж харж байгаа. А яагаад гэдг нь нөгөө сони spell failed. А тэгээд Мэн хүн баарнд байж байгаа Avengers Hulk Malk нэтер гэдэг баахан юм нэг bartender багийн сонсчмаас Thanos Manos гин гэж жагаад нөгөө хим буцаад би бас бодчихсан байхгүй сая. Strange ч нөгөө эдэг буцаах нь мэдж байгаа болохоор буцаагаад Hardy Venom-ыг болохоор Eddie Brock-ыг болохоор ингээд нөгөө мдэггүй ийм дүр ирсэн. Тэгээ нөгөө юу гэм мдэггүй болохоор буцаад чадахгүй зүгээр ингээд манай юу нэрс үлтчихэж байгаа юм биш үстэ. Fuck. Tom Hardy ингээд MCU-д орсон. Тэгээ ингээд аа гэж бодсон байхгүй. Би яаж тэр character-т нь дургуу тэгээд Тэгээ дэрэс нь Том Холландын Spider-Man chemistry нэг тийм утгагүй санагдаад байгаа байхгүй юу? Тэгжсэн чинь тийм биш буцсан тий. Тэгтээ ширин дээр жижиг юм Venom үлдсэн. Symbiote аа тий. Symbiote үлдсэн. Тэгэхээр одоо MCU-д ингээд Venom ч юм уу Symbiote орж ирж ер нь бол боломжтой. Боломжтой ч яг уу борч ирэх нь тодорхой. Тэгмээс Spider-Man sequel trilogy-ийн аль нэг дээр Venom эсвэл дүрэн тий бүр ингээд тодорхойлчихж байгаа байхгүй юу? Тэгээд шинэ character Тэгээ шинэ. Тэгээ Eddie Brock байж болно шүү дээ. Шинэ Eddie Brock гэж. Аа. Бая ашиглаасаа. Тэгээ тий айгүй цэвэрхэн ашиглаж байгаа байхгүй яг. Гэхдээ Venom дээр Tom Hardy харин байна. Venom нь харин биш. Tom Hardy аа тийм гоё ч биш. Тэгээ энэ зүгээр тийм нэг joke-ны Venom болоод амар хинэг Venom бүр. Venom-ыг зүгээр тийм амар dark, амар тийм гоё кино гэж болохгүй. Тэгээ нэг юмс нь тийч хийх хэрэгтэй байхгүй юу? Бүр дул. Тэгээ тэр Michelle Williams Paka хийгээд өгдөл тэр franchise би ойлгоод үү. Тэгээ easy money байдаг л ахалтай бодвол шал утгагүй хаа. Сайнхан дахиад байна уу мэдэхгүй бүр тэнийсэн. Тэнийг байна уу? Тэр амар олон туршилтыгэл болохгүй байсан чи зүгээр Tomar дээр бас мөшөөд байсан нөгөө нэг симбиот дамжаад яваад байдаг шүү. Амар тэнийг бүр. Тэгээд тэнийг Рез Ахмад дээр очсон. Хайр Рез Ахмад бас. Хайр хүн. Тэр сайхан хүн маань. Тэгээд манай хүн дахиж тийм том юу тиймэрхүү прожектд оролцохгүй гэж. Юу? Индидээ гоё те. Индидээ гоё тийм. Тэгээ ер нь. Гэхдээ оролцол гоёыг сонгох хэрэгтэй байхгүй. Мэдрэх хэрэгтэй. Сайн мэдрэх хэрэгтэй. Цагтын арын алдан хэн байна вэ? Тэгээд хэн хаана юу игээд байна? Хэн найруулж зохиолч нь байна аа? Хэн продюсер нь байна? Эми Паскал, Кевин Пагигийн хооронд ялгаа ийг байна шүү дээ. Тий, тэгээд Venom-ыг бол гоё аргалчлаа. Тэр хэсэг юу гэж бодож байна? Мөг юу гэж бодож байна? Ямар санагдав? Гүү яг надад тэгээд нэг тийм сайн ерөнхий ойлголт төрөөгөө би яаж хат letter би carnage тэр нь үгүй гоё нэг сүртэй ч юм шүү дээ. Тийм. Харин үгүй мэс амар тийм амар амар яриад л зүгш урам уурсан уурсан. Тэгээ үзээгүй болохоор яг уу тэр цаашлаад буцаад нөгөө нэг Sony-гийнхоо universe дахиад угаас Venom 3 confirm болчихсон тийм. Тэгээд бас нэг л юм болоод дахиад
заварх нь дээд гэж бодсон. Тэг яг хуу юуг яаж ашиглах уу гэдэг бас сонирхолтой л байна л да. Venom 3 дээр нь өөр universe байдаг. Тэр нэм юм болцсон те. Тэгээд ингээд ирсэн experience нь тэрэнд нь одоо 3-д нь яаж нөлөөлөх үү гэдэг бас жоохон сонирхолтой л байна. Түүнээс биш нэг тэр одоо тэр Morbius нь яг яг гадж байгаа цаан Spider-Man зэнт байх шиг л. Morbius гэдэг нь сонирхолтой те. Аим итг. За тэгээд төгсгөлд болохоор credit scene биш Doctor Strange in the Multiverse of Madness анхны одоо teaser trailer. За trailer ямар санагдав? Надад л айгүй амар байсан. Нилээ dark байлаа шүү дээ. Амар dark байсан. Тэгээд нөө яг анх юу ажих тал MCU-гийн багы түүхэн дагаагүй юм. Баг horror кино болно хон эмэрчсэн шүү дээ. Тийм ер нь доктор team vibe element ер нь хальт харагдхаа үед харагдсан шүү. Тийм жоохон тийм амар байсан. А дээр нэмэрсэн. Эмэрсэн л үнийг. Юу гэм? Доктор Шүнч нэг их Скот Эриксон нөгөө аим шиг киноны найруулагч. Мэн хүн найруулсан. Инсиди Сентер юм хаа. Тэгээд нэг тийм хор жоохон элементтэй шүү дээ. Ялангуяа тэр нөгөө нэг Юни Син чинь нэг тийм гой хоррор элементтэй шүү дээ. Нөгөө чиний IMAX-д үзэж чадаагүй гэдэг. Тэр мөр чагны тийм эвгүй шүү дээ. Тэгээд нүд мөдгөө ингээл гарч ирж мэнэ л аим. Тэгээд бүтэн нэг тийм хоррор юм бол ашиглаагүй шүү дээ. Тэнгүүд одоо Sam Raimi ч бүр Spider-Man-ы Sam Raimi хийж байгаа шүү дээ. Fucking. Тийм, Sam Raimi. Бүр аа тийм бүр тэр нь яаж байгаа бүр төгс олбогдож байгаа байхгүй яг эндээс бүтэлтэн амар certified гэдэг. Тийм, яг яаж байгаа яг Spider-Man төлөжийг нь хийсэн хүмүүс нь яг No Way Home-с үргэлжлүүлж байгаа доктор шинж гэж. Тэгээд а нэгдүгээр тэр нэг гоё 20 дугаар Мэн учраас Spider-Man-ыг одоо карьер нь мэдлэгээс танихтаас өмнө horror киноны найруулагч байсан угаасаа мундагч байсан. Бүр амар мундаг horror кино. Тэгвнгүүт яг одоо тэр horror element-тэй гармаар байхгүй. Яг R-rated мэдээд амар horror кино тийш. Гэхдээ л бүр нэг тийм Doctor Strange шиг зүгээр нэг тийм одоо нэг шиг нэг ганц хоёр horror moment биш. Canon гэдэг мэдрэмжтэй амар vibe-тэй тийм. Тэгэд юу болвол Wanda team байх чадaltaй тий тэр horror element-д гой таарах боломжтой. Тэр Wanda-гийн тэр нэг юм юмд тун цуурж байгаа хэсэг нээр амар өстэй. Нөө full Scarlet Witch version ёо. Тэр амар өстэй. Cool as fuck бүр ёо бүр. Тэр нэг олон жил явахын franchise хичнээн орон гарамж гисэн яг урт хугацаанда consistent яг үр дагавар нэг байхгүй яг одоо ч ингээл Elizabeth Olsen жүжигчний тоглож байгаа одоо Wanda гэдэг дүр одоо л Scarlet Witch болж шүү дээ 15 оноос хойш тэнгууд бүр амар earned санагдж байгаа байхгүй яг нэг тийм зүгээр хийх юм тулд хийцэн биш бүр ингээд яг энэ моментод хүрхийн тулд энэ олон жил яваад ийм их юм үзээд тэ ингэжээж энэ мөчөд хүрж байгаа нь амар үнсэнтэй амар юм worthy тэ амар гоё бүр яг тийм болохоор яг MCU-гийн ерөөсөө Kevin Feige-ийн яг хамгийн том achievement яг тэр consistency яг яг уран бүтээлийн консистенси ихээс илүү зогсоо заахгүй ингээд бүр ингээд ихтэлтэй явж чадсан аа байхгүй. Түнш яг бүгд мэдээж төгс биш. Тэгэл MCU-гийн эсрэг амар олон аргумент байдаг штэ. Тэ амар generic manner гэнзэр юм. Аа гэхдээ амар гоёс. Амар гой гой шин дөрөө танилцуулагдах юм шиг харагдсан штэ. Тэ одоо Wilson гэж байх юм уу? Эсвэл энэ одоо яг цаг хугацааны тэр одоо гажуулт гэдэг юм. Тэр мэрнээс олж байх юм. Тэр what if дээр гардаг нөх хамгийн сүүлд юу яадаг нэг 8 аль зүрхгүй юм байсан шүү дээ. Хамгийн сүүлд хүчин power нэг Strange уу? Strange шүү дээ тий. Strange тэр А тэр 8 аль зүрхтэй байсан шүү дээ. Тий тий тэр 8 аль зүрх. Чи автобус нь голоор нь хуваасан. Тий. Тэр автобус голоор болдог бас хүний урдуур иржээс автобусыг хуваасан. Нэг character-ыг аварч нэг эмгтэй ч юм уу ихтэй ч юм уу нэг character. А тэр 8 аль зүрх шүү дээ. Тий. Тий. Тэр чинь бүр хамгийн одоо дээр нь байсан юм шүү дээ. Дамын сүүлд нь тий. Нэг оролдоод андуурдаг шүү дээ. Тий тий. Бардгүй. Тийм, бардгүй. Тийм, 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 тийм. А тийм боллоо. Тэгээд Rachel McAdams сэргийж ирж байгаа даа баяртай. А тэгээд хин үндсэн эсвэл дөрүүдийн нэг бас байх واخа. А одоо хэнийг бүр нэлээд гоё ашигласаа гэж надж хин а Мордок чөдөлж шифор. Аа. Мордок дүр болох юм уу? Тийм. Тийм нэ төгсгөлд нь нөгөө эсвэл дүр болчихдээ шүү дээ. Түүн мэний sorcerer center гээд нөгөө credit scene дээр хүний өгөөш шүү дээ. Тэнгүүд нь хүний нөгөө credit scene дээр нь хүний нөгөө нэг нуруугийн эмчсэн нэг хүн байдсан шүү дээ. Сагшмат болоод. Тэрний нөгөө magic гээд авчихдээ шүү дээ. Тэгээ тэнгүүдтэй Түүн мэний sorcerer center гээд бүгдийг нь алан мал нэгээд. Тэгэд барон Мордок гэдэг тэр чинь бүр амар evil sorcerer баг яахгүй юу? Comic дуусав бүр Doctor Strange баг том биелнүүдийн нэг байхгүй. Тэгээд нэгдүгээр ч өвдөл энэ шүү форч ямар том жүжигч юм бэлээ те оо факан оскар номинешт те өнгөд одоо хоёр дээрээ жоохон дурмаа бишээ хиний мордогийн
яг юуг оролцоо жоохон нэмэр байгаа байхгүй. Яг хуу тэр Strange Supreme Prime юу вэ? Би одоо нэрийг марчаад байна. Тэр нь бас нэлээд том дүр болж магадгүй юм шиг байна. Яг яаж орж ирсэн юм бэ? Яг хуу яг нөө тэр хүн чинь чи өөрөө штэ гэдэг яг хэлчихсэн тий. Тийм тийм тийм. Тэгэхээр тэр нь одоо яаж холбогдох нь уу гэдэг бас сонирхолтой. Тэгэд нөө нэг юу ч сайн нөгөө release date юмнууд ч бас нэг шин шинжлэгдээд бас нэлээд юу ятсан штэ. Тийм нэлээд хавшилтсан штэ. Тэгээд кино ч үлээ байцсан болцсон тийм ч шээ. Юу 22-нд 4 кино байх байж байгаад хойшлонгуудаа 3 байхаар болцсон юм. Тэгээд одоо 5 сар хүртэл ингээм шиг юм кино байхгүй. Мультиверсо тэр тийм 5 сард би гэж санаад байна. Доктор за би яг сард 3 сард байсан шүү дээ. Хойшлцсан юм уу? Хойшлцсан. Юу байсан байхгүй юу? Зааж байгаа. Батман тэр хоёртой өстө жаргаж өгөх юм байна гэж бодчихсон шүү. А юу байсан байхгүй юу? Сайн сүулт байж шүү дээ. 22-ны 3 сарын 25-нд үж гээд хойшлоод одоо болохоор юу болцсон байхгүй юу? 22-ны 5 сард болцсон. Тэгээ бүгд нэг релизтэй тойшсон. Бүгдээрээ яг нэг дараа дараагийнхаа киноны релизтэй дээрөө бүгд тойшлоо тийм слот руу. Тэгээ одоо дараа жил чинь болохоор юу байсан бэ? Doctor Strange эхлээд Love and Thunder гэнг үүтэй нэг нь байла. Black Panther Wakanda Forever. Тэгээ 11 сарын 11-нд The Marvels гэж байсан байхгүй юу? Тэгээ бүгдээрээ нэг тойшлоод одоо дараа жил яг Doctor Strange Thor юу болов? Black Panther 23. Тийм. Marvels нь 23-ны эхнийг нь олцсон байхгүй юу? Ер нь бол Тэгээ Doctor Strange and the Multiverse of Madness болохоор 5 сарын 6-нд юм байна. Тэгээ одоо ингээд 5 сарын 6 хүртэл MCU-гийн том кино байхгүй юу? Guardians of the Galaxy. Guardians 23 онд байсан. Одоо тэгэхээр 23-оноос дахиад нэмээд хойшлцсон гэсэн үг дээ. За, release date-ийг би одоо нэг хараад тэр орондоор тэгээд юу болохоор Тэнэс наан цуврал байгаа юм уу? А тийм. Тийм бол байгаа хөө. Цуврал болохоор одоо Hawkeye ер нь бол MCU-г энэ жил дуусгаж шээ. Одоо дараа 7 оны 3-т яг сүүлийн season finale нь гараад ийм урд нь. Тэгээ 6 episode шээ. Тэгээд гарч ирнэ гэсэн тий. А? Florence Pugh 5 дээр episode биш 4 дээр гараад ирцэн. Тэгээ 5 дээр бас нэлээд ролд юм шиг байлаа. Би 5-ыг яг үзэж амжааг байна. 5 дээр бас нэлээд ролд юм шиг байлаа. Тэгээд миний хоол ядарч эхэлчихнэ. Амар удаан юм бүр ингэж чанга амдэрч ирцэн чи. Ирч хүчтэй ярилаа тий. Хайрч бүр хоол өнгөөр ядарч эхэлч. Тийм тэгээд юу вэ өнөөдөр тайлбар мэлбэртэй биш үү? The fuck. Өөр арахгүй тий. Гинт мартчихж штт. А тийм тэгээд юу болохоор shit би сэйв хүчтэй лээ. Би яг сая юу ярьж байлаа. Кинонуудыг ярьж байсан. А цуврал аа тийм. Hawkeye-р дуусаад юу баг ихнийх баха. Miss Marvel баг хамгийн ихнийх баха. Яагаад тэгэхээр Miss Marvel чинь энэ оны сүүлд гарна гэж байсан байхгүй анх оригинал хуурна. Тэгээд ер нь баг одоо тэгээд нөгөө нэг The Marvels чинь 23 оны ихэнд байгаа. Тэгээд юугаасаа энэ оны ихэнд гарна сүүлээр гарна гэж байсан болохоор баг хамгийн түрүүнд Miss Marvel баг. Тэгээд She-Hulk юу хоёр Moon Knight хоёр нэлээд төгсж байгаа баг. Ер нь бол ёо Moon Knight амар байна. А тэгээд Secret Invasion дараач бас байгаа. Одоо баг хамгийн ойрхон нь юу баха? Мис Марлха миний бодлоор бол тэгэд бодчихно. Тэгэл дүүн дээрээс хинэг өөр олон ясан гэсэн. Оскар Айзек гэх юм. Оскар Айзек бүр олон аймаг. Яг их нэг Сарл Сэд мэтсэн дээ. Йоо тэр дүүн дээр Оскар Айзек бүр амар гоё юм. Тэр годли сахалтай тийм бүр. Хөөс. Тэгээ манай энэ экс макнэ дээр бас ер нь нэгэн бүрттэй байсан биз. Тэгтээ тэр чинь нэг ивэл дүр болохоор жоох өөр байхгүй. Манай энэ юм эцэг дүр байхгүй. Би хүмүүс амар тийм үтэн шалмайг үзэх гэж яасан. Би бол Оскар Айзек гэж үзэх гэж яасан. Яа, тийм амар нэг тийм чтэй надад нэг тийм юу гоё бөхсөн шүү. Нэг тийм нэг Game of Thrones-ийн эхний нөгөө Ned Stark нэг амар тийм proud тийм нэг амар гоё хэдэн шүү. Тийм гоё бөхсөн. Надаа яг тийм Game of Thrones-ийн нэг тийм амар уурвалт моролт нэг амар гэж шүү. Тийм мөртлөөсөө баг зэргийн тийм Star Wars амар тийм Pratt-ийг өгч юм өгч юм. Тийм байсан. На дүүн бол epic as fuck байсан. Юунууд амар тийм амар илүү тийм том юу тийм нүсэр аа. Тэр нөх хин Rebecca Ferguson-ийн дүр тийм жоохон тийм зөв юм ч юм уу тийм. Бас яг юу ч болоод байна тийм. Тэр болж байгаа юм мэдчихэж байгаа байхгүй юу. Гоёс гоёс. За тэгээд Face 4-ийн release date шүү дээ юм байна заяо. Одоогийн байдлаар. За Doctor Strange and the Multiverse of Madness 5 сарын 6-нд, 7 сарын 8-нд Thor: Love and Thunder. Йоо, энэ дээр зөвхөн Christian Bale хэсэг дүр нэг бодгоор зөвхөн хоол шиг тэгсэн Natalie Portman Thor болно гэж боддоо гэж. Oh my god. Christian Bale-ийн тэр эсрэг дүрийнх нь нөө юуг нь одоо
Дүрслэн үү? Дүрслэн харсан юм сони юм биш. Эхлэн штэ тий. Тэгтээ өөрчлөж чинь юм. Шивч өөрчлөөд гоё болох байл. Тий. Ер нь Кристиан Бэйл царайг нь үлдээх л байна. Смиг ашиг л нүгэр. Тий. Ер нь нэгэн тийм эхлэн дүр байдаг. Жага өөрчлөх واخ. Тэгээд бас нэг гоё юм нөгөө хим бага штэ. Мана гладиатор ч юм лээ. Russell Crowe. Russell Crowe ч Зевсийн дүр тоглож байгаа. Тэнгүүт нөгөө нэг хин ч Christian Bale-ийн дүр чинь God the God Butcher Butcher гэгаар ууш тэ нөгөө бурхан алж малдаг багийн нөгөө God of War юм хин шиг. Тэнгүүт яг Kratos шиг тэнгүүт киноны дөнгөж эхлэлт нөгөө нэг эсрэг дүрээр танилцуулдаг шин миний юм байгаа штэ. Тэрэн дээр шууд Russell Crowe-г алах байгаа. Гэтэл тэгж бодож байгаа. Russell Crowe тийм том дүрмөр байхгүй. Зүгээр л амар Zeus Meus амар. Амар бурханлаг Zeus байжсэн чинь Christian Bale ирээл зүгээр амар юм болоо шууд алдчих. Тэр нөгөө нэг God of God Butcher-ага ингэж нөгөө танилцуулж байгаа. Тэгээ нэлээд сахалтай. Тэгээ цагаан болсон нэг зургсаа явуулжсэн шүү дээ. Тийм явуулсан аа. Гладиаторын нөгөө нэг зураг авалт хийсэн газар хэдэн жилийн дараа ч гэлээ. Сайхан нэг очсон. Одоо манай хүчтэй Зевс аа. Амар гоё Зевс болохоор байна. Йоо гэтэл тэр та нар Netflix-ийн Blood of Zeus-ийг үзсэн үү? Өөдөө тэр гоё гэсэн. Тэрний Зевс бүр fucking cool ёо. Тийм Зевс гэдэг бол нэрээ. Юу ч хамаагүй доор нь ингэж байж байгаа. Тэр зөв тэр клэсэг дахиад. Тэр бол амар гоё байсан шүү. За тэгээд 11 сарын 11 Black Panther Wakanda Forever, The Marvels 23 оны 19 сарын 17-нд Guardians of the Galaxy Volume 3 5 сарын 5-нд 23 оны. Тэгээд Ant-Man and the Wasp: Quantumania 7 сарын 28-нд 23 оны. Тэгээд Fantastic Four байгаа. Тэгээд Blade байгаа. Өөрчөн. Blade л гоё байсан. Тэгээд Shang-Chi sequel байгаа. Тэгээд юу байгаа? Captain America байгаа. Юутай сам гол дүрд нь одоо кас амийн Captain America тийм ч бүр ингээд амар олон кино байгаа байхгүй. А Deadpool ер нь сургагүй юм шүү дээ. Deadpool in the works шүү дээ. Хөгжүүлэлт нь байгаа. Тийм Deadpool аль бишээр хийгдэж байгаа нь тодорхойлж шүү дээ. Зүгээр universe байгаа нь бас тодорхойлж байгаа шүү дээ. Юу тийм гисэн MCU-д хийн гисэн. Гэхдээ яаж гэдэг нь одоохондоо мэдэхгүй л нийцүүлэх юм бол R-rated хийхгүй бол Deadpool хэцүү шүү дээ. Blade дээр хуйлаа. Тэгэхээр юу байх вэ те? Нөгөө амар story-н холбоотой биш байх л гэсэн үг юм шүү. Тийм, ер нь нөгөө тусдаг зүйл. Тэгэхээр жоохон тусдна маягаар хаяал. Blade юу Blade дээр хин туслах дураар орж ирч магадгүй. Kid Harington нь ер нь орж ирэх те. Тийм. Гэтэ би Kid Harington-ы дүрийг бол юуг нь ол мэдгүй юм бэл. Яагаад ер нь мэдгүй л. Тэрнээс дээр гарч ирсэн. Тэрнээс дээр мангар өөр energyтэйгээр мангар гонцараа. Гоё систем хөр гоё шүү дээ. Өөрийнх нь energy-лээ гоё гонцарах юм гоё. За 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 окей. Аа тэгээд энэ үргээд өндөрлөе гэж бодож байна. Energy ч дуслаа. Дээрэс нь ер нь гайгүй бүгдийг ярьсан гэж бодож байна тий. Одоо юу марцсан сонсон юм байна. Гайгүй баа. Сүндөө удаан ярьлаа шүү дээ. Подкаст ч гэл ярьлаа. Тий. Цаг 40 минут. Тий. Гоё юусэн гэж найдаж байна. Хүмүүс таалагдсан гэж найдаж байна. Битэр бит гуру марцсан сонсон юм байл бас тий. Өөртөөхөө зүйл сэтгэлүүдийг гоё хуваалцахгүй да. Тэгээд энийг яг өмнө хийж байгаагүйгээр юу яа? Rusty Media дээр зэрэг бас оруулчих гэж бодож байна. Хүмүүс бас сонсон сонсоод яг. Уул Rusty Media дээр зөвхөн төстэй контентийг оруулдаг. Гэхдээ No way home ч тийм. Хүмүүстээ сөрөг гэж бодож байна. Тийм, тэгээд сонсгон сонсоод ингэж сэтгэлээ хуалцаад яваарай. Тэгээд subscribe дараха мартуу аль ч сууг ямаа сонсож ирсэн гэсэн аль аланд нь subscribe дараа, like дараа, donation илгээхэд илгээж дэмжигээр бол таалагдсан болвол description хэсэг дээр мэдээлэл нь байгаа шүү. Тэгээд тийм хамт олон бүгдэнд баярлалаа. Таалагдсан гэж найдаж байна. Бүр хоолоо ядарч эхэлчихэ. Та хоёр сүлд нь хэлэх юм байна уу? Тусах юм байна. Басан дөө. За за. За за баяр та. Басан бай. Бай бай. Тэ сэтгэлдөө хуваалцаарай. Тэгээд том хард орж ирэхгүй баяр тааш.